Макро эдийн засгийн тогтвортой байдлыг хадгалах, өрийн зохистой төвшинг хангах эрхцэн орчинг бүрдүүлсэн юм а. Энэхүү хуулиар засгийн газрын үр төлбөртэй холбогдсон харилцааг зохицуулах үүрэгтэй бөгөөд харин хувийн хэвшлийн гадаад дотоод үр төлбөрийн асуудал нь энэ хуулиар зохицуулагдахгүй болно. Монгол Улсын засгийн газрын тухай хууль, улсын төсвийн тухай хууль, өрийн удирдлагын тухай хуулийн холбогдох заалтын дагуу Монгол Улсын засгийн газрын өрийн статистик мэдээлэл бүртгэлийг сангийн ам бүртгэж мэдээлэх тайлбарлах үүргийг хүлээдэг. Төв банкны тухай хуулийн дагуу Монгол Улсын гадаад секторын статистик буюу Монгол Улсын засгийн газрын хувийн хэвшлийн банкны системийн өрийн бүртгэл статистик мэдээллийг Монгол банк хариуцсан бүртгэж тайлбарлах үүргийг хүлээж байгаа болно. Дээр хуулиар хүлээсэн үүргийн дагуу сангийн ам засгийн газрын өрийн тамгисан тайланг жилээр боловсруулан гаргаж байгаа. Монгол банкны хувьд Монгол Улсын нийт гадаад дотоод өрийн бүртгэлийг хөтөлж удирдах жилээр тайлан мэдээг гаргаж байна. Дээр дурдсан тайлан мэдээлэл нь олон нийтэд хүртээмжтэй ил тодоор Монгол банк сангийн амны цахим хуудсанд тавигдж ирсэн болно. Иймээс улс төрийн намууд, улс төрчид болон бусад сонирхсан иргэд, судлаачид Монгол Улсын гадаад дотоод өрийн асуудлаар ямар нэг мэдээлэл судалгаа хийхээр бол дээрх албан ёсны тоо мэдээллийг ашиглаж байх нь ойлголтын зөрүүтэй байдал үүсэхгүй байхад тустай гэдгийг зориуд анхааруулъя. Олон улсын түвшинд Дэлхийн банкнаас эхлэн улс орнуудын нийт өрийн дэлгэрэнгүй статистик мэдээлэл тайланг жил бүр боловсруулан гаргаж ирсэн. Хамгийн сүүлд 14 оны жилийн эцсийн статистик мэдээлэл тулгуурласан улс орнуудын гадаад дотоод өрийн тайланг тус байгууллагаас боловсруулан гаргасан байна. Улсын их хурлын эрхэм гишүүд та бүхэн сангийн амнаас бэлтгэн ирүүлсэн 2015 оны жилийн эцсийн байдлаар засгийн газрын өрийн статистик мэдээллийг урьдчилан хургуулсан тул та бүхэн албан ёсны тоо мэдээлэлтэй танилцсан гэдэгт найдаж байна. Засгийн газраас өрийн статистик мэдээллийг боловсруулах бүртгэл хэрэгтэй бусад улс орнуудад нийтлэг мөрдөгдөж байгаа олон улсын валютын сангаас батлан гаргасан засгийн газрын санхүүгийн бүртгэлийн аргачлалын дагуу тооцож бүртгэж байгаа болно. 2. Эдийн засгийн нөхцөлөлийн талаар олон улсын зах зээл түүхий эдийн үн өсөлттэй байх үед манай гол нийт төрлийн экспортын орлого нэмэгдэж гадаадын хөрөнгө оруулагчид томоохон уул уурхайн төслүүдэд хөрөнгө оруулсны дүнд эдийн засгийн бодит өсөлт өсөж байсан боловч сүүлийн жилүүдэд дэлхийн эдийн засгийн өсөлт удаашилсан. Хятадын эдийн засгийн бүтэц өөрчлөгдөж өсөлтийн хурд саарсан. Олон улсын зах зээлд зис нүүрс алтны үн жил бүр буурсан зэрэг үйл явдал түүхий эдийн экспортоос хамааралтай манай улсын эдийн засагт сөргөөр нөлөөлөх болсон. Монгол улс 2012 онд бага орлоготой орноос дунд орлоготой орн шилжснээр олон улсын зах зээлээс хөрөнгө усгах улмаар эдийн засаг нийгмийн үр ашигтай төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх нөхцөл боломж бүрдэж эхэлсэн. Энэ нь өрийн удирдлагын шин тогтолцоо бий болгож өрийг зохистой удирдах, зээлийн хөрөнгөөр бүтээн байгуулалт хийх улмаар эдийн засгийн хөгжлийг эрчимжүүлэх боломжийг шинээр нээж өгсөн юм а. Олон улсад эдийн засгийн хүндрэлтэй үед төрөөс зээлэх хэрэг замаар хөрөнгө бүрдүүлж бодит эдийн засгийн салбарыг хөгжүүлэх, ажлын байрыг хадгалах, дэд бүтэц, нийгмийн шинжтэй бүтээн байгуулалтыг дэмжиж, иргэдийн орлоготой байх нөхцөл болцоог бүрдүүлэх, улмаар эдийн засгийн тогтвортой байдлыг хангах бодлогыг авч хэрэгжүүлдэг учиртай. Энэхүү хэрэгцээ шаардлагын дагуу засгийн газраас өнгөрсөн хугацаанд томоохон бүтээн байгуулалтыг хэрэгжүүлэх, эдийн засаг нийгмийн хөгжлийг эрчимжүүлэх зорилгоор гадаад орон, олон улсын банк санхүүгийн байгууллагаас хөнгөлтэй нөхцөлөд дээд зээл тусламжийг авахын зэрэгцээ олон улсын зах зээлд үн цаас гаргаад байна. Хэдийгээр эдийн засаг богино хугацаанд хомигдсон байдалтай байгаа ч энэ оны 2-3 дугаар сараас эхлэн олон улсын зах зээлд их түүхий эдийн үн эргээд сэргийг хандлага ажиглагдчихж байгаа. Макро эдийн засгийн өсөлтөд огцом нөлөөлөх үүс мега төслүүдийг урагшлуулж эхэлсэн. Хоримтлал урамшуулсан тогтолцоон шилжсэн зэрэг үйл явдал нь дунд болон урт хугацаанд макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд улмаар эдийн засгийн нөхцөл байдлыг эргэн нөлөө үзүүлэх болно. 3. Улсын нийт гадаад үр засгийн газрын өрийн өнөөгийн нөхцөл байдлын талаар Монгол Улс гадаад үрийн статистикийг олон улсын стандартын дагуу олон нийтэд ил тод мэдээлж байгаа. Улс орнуудын бүртгэлийн систем, өрийн удирдлагын хувь хэрэгцүү хамрах үрэ харилцан адилгүй байдаг. Зарим улс орнууд гадаадын шууд хөрөнгө оруулалт, компани хоорондын зээлхийг улсын нийт гадаад үрийн статистикээр тусгадгүй бол манай улсын хувьд эсрэгээр тусгаж ирсэн. Улсын нийт гадаад үр 2015 оны эцсийн байдлаар 21.6 тэрбум Америк доллар төрсөн бол 4.9 тэрбум Америк доллар нь буюу эндээс 22.9% засгийн газрын гадаад үр болон баталгаа эзэлж байна. Хувийн салбарын гадаадаас авсан зээл, үр төлбөр, хөрөнгө оруулалтыг гадаадын зээлдүүлэгч болон хөрөнгө оруулагчид нь эрсдлээ өөрсдөө хүлээн олгодог бөгөөд засгийн газар баталгаа гаргаагүй тохиолдолд ямар нэг төлбөрийн үүрэг хариуцлага хүлээдэг.
Хувийн салбарын зээлгийг Монгол банк төлбөрийн тэнцлийн үзүүлэлтүүдийг тооцох, төлөвлөх зорилгоор бүтгэдэг болно. Дэлхийн банкны мэдээллээс харахад эдийн засгийн онцлог байдлаас хамаарч улс орон бүр тус бүрийн улсын нийт гадаад үрийг дотоодын нийт бүтээгдэхүүнд харьцуулсан харьцаа нь өөр өөр байдаг. Тухайлбал 14 оны жилийн эцсийн гадаад үрийн үлдэгдлийг дотоодын нийт бүтээгдэхүүнд нь харьцуулсан харьцаагаар Люксембург 5661%, Сингапур улс 574%, Франц улс 194%, Хонконг 607%, Швейцар улс 228%-тай байна. Төсвөөс буюу татврын орлогоос эргэн төлөгдөг үр бол засгийн газрын үр бөгөөд энэхүү үрийн нэрлсэн үлдэгдэл 2015 оны эцсийн байдлаар 14.3 их 80 төгрөг, өнөөгийн үн цэнээр илэрхийлэгдсэн үлдэгдэл нь 12.1 их 80 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 52.3%-тай тэнцэж байгаа нь төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан 55% гэсэн үрийн хязгаарт бүрэн нийцэж байна. Энэ засгийн газар хууль зөрчөөгүй хуулийн өрөөнд үйл ажиллагаа явуулж байгааг харуулж байгаа болно. 4. Улсын нийт гадаад үрийг хүн амт харьцуулсан харьцаа талаар. Монгол хүн бүр 15 сая төгрөгийн өртөө гэсэн мэдээ тархаж, өдөр бүр таны өр өсөн нэмэгдэж байна гэх сэтгэл зүйн дарамтыг үзүүлж байгаа нь улсын их хурлын сонгуул ойртож байгаатай холбоотойгоор иргэдэд айдас төрүүлж, төрөгдүүлж, ёс зүйн үйл ажиллагаа гэж үзэж байна. Нийт гадаад үрийн хүн амын тоонд харьцуулсан үзүүлэлтийг өндөр өвчлөлтэй зарим улсуудын жишээнээр авч үзвэл Люксембургийн нэг иргэнд 6.6 сая Америк доллар, Исландийн нэг иргэнд 298.6 мянган Америк доллар буюу манайхаар бол 600-аад сая төгрөг, Хонконгийн нэг иргэнд 243.9 мянган Америк доллар, Сингапурын нэг иргэнд 322.9 мянган Америк доллар, Швейцарын нэг иргэнд 195.000 мянган Америк доллар, Америкийн нэгдсэн улсын нэг иргэнд 142.000 мянган Америк доллар үр ногдох мэт тухайн улсын иргэн бүр төлж барагдуулах мэт буруу ойлголтыг төрүүлж байгаа юм аа. Олон улсын хөрөнгө оруулагчид, үнэлгээний байгууллагууд аливаа улсыг хэр их өртөө гэхээс илүүтэйгээр тухайн улс авсан зээлээ эргүүлээд төлж чадах хэсгэд анхаарлаа хандуулдаг. Ингэхдээ засгийн газрын үрийг дотоодын нийт бүтээгдэхүүн, экспортын орлого, засгийн газрын орлого, засгийн газрын үрийн үйлчлэгээ зэрэг үзүүлэлттэй нь харьцуулдаг нь тухайн улсын төлбөрийн чадвар, үрийг барагдуулах боломжийг тодорхойлж, түүнд үндэслэн зээл олох болон хөрөнгө оруулах шийдвэрээ гаргадаг юм аа. Иймээс нэг хүнд ногдох орлого, дотоодын нийт бүтээгдэхүүний бодит өсөлт, ажилгүйдлийн хэмжээ, бүтээмж зэрэг эдийн засгийн үзүүлэлтүүдэд илүү ач холбогдол өгдөг байна. 5. Үрийн дарамтад орсон хэсэг талаар. Олон улсын валютын сан Дэлхийн банкнаас улсын гадаад секторын үрийн тогтвортой байдлын 5 шалгуур үзүүлэлтийг тогтоож, эдгээр үзүүлэлтээр улс орнуудыг үрийн дарамтанд орох эрсдэлтэй хэсгийг тодорхойлдог. Үрийн тогтвортой байдлын шалгуур үзүүлэлтийг 2015 оноор авч үзэхэд 1-р үзүүлэлт нь гадаадын үрийг өнөөгийн үнцэнд харьцуулсан, өнөөгийн үнцээр дотоодын нийт бүтээгдэхүүнд харьцуулсан харьцаа шалгуур нь олон улс Дэлхийн банк бол 40% гэдэг, өнөөдөр манад 52.1% байгаа. Гадаадын үрийг өнөөгийн үнцээр экспортын шалгуураар үзтэг энэ 150% байдаг, манай улсын хувьд 129% байна. 3-р нь гадаадын үрийг өнөөгийн үнцээр төсвийн тэнцвэрчүүлсэн орлогод шалгуулж үзтэг энэ 250% байдаг, манай хувьд 201.9% байгаа. 4-р гадаад үрийн үйлчлэгээ экспортод харьцуулсан шалгуураар 20% байдаг, энэ манай хувьд бол 5% байгаа. 5-р гадаад үрийн үйлчлэгээ төсвийн тэнцвэрчүүлсэн орлогод шалгуур нь 30% байдаг, манай хувьд 7.8% байна. Олон улсын жишгэн дагуу эдгээр 5 үзүүлэлтээс 3 нь хангалттайгүй тохиолдолд тухайн улсыг үрийн дарамтад орох эрсдэлтэй гэж үздэг бөгөөд дээрх тооцоололд сарахад манай улс дээрх 5 үзүүлэлтийн нэгээс бусдыг нь бүрэн хангаж үрийн дарамтанд ороогүй байна. 6. Засгийн газрын зүгээс цааш авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар. Засгийн газар өрийн удирдлагын тухай хууль заасан эрхийн хүрээнд улсын хурлаас батлсан Засгийн газрын өрийн удирдлагын 2016-18 оны стратегийн баримтчид тулгуурлан өрийн зохистой удирдлагыг хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байгаа. Үүний хүрээнд дараах зарчмуудыг баримтлаж байна. Төсөв болон төлбөрийн тэнцэлт үлэм чинжээний дарамт учруулахгүй байх, гадаад валютын албан нөөцийг бууруулахгүй байх, төгрөгийн тогтвортой байдлыг алдагдуулахгүй байх, дахин санхүүжилтийг багцартлаар хийх, зээлжих зэрэглийг сайжруулах зэрэг болно. Үүний хүрээнд гадаад зээл авах, засгийн газрын үн цаас гарах замаар 1-р үрийг дахин санхүүжүүлэх, 2-р иргэн төлөлтийн хугацааг уртасгах, 3-р 1 жил ногт хачаалыг бууруулах, 4-р засгийн газрын гаргасан үн цаасны тодорхой хэсгийг буцаан худалдан авах зэрэг өрийн удирдлагын цогц арга хэмжээг авч хэрэгжүүлж өрийн үйлчлэгээний ачааллыг дунд хугацаанд жигдэлнэ.
нөгөө талаар эдийн засгаа солонгоруулах, аж үйлдвэрийн салбарыг хөгжүүлэх, том төслүүдэд хөдөлгөх, хувийн хөвсний үйл ажиллагаа дэмжигүүл ажиллагааг идэвхжүүлнэ. Дараагийн үндсэн том чиглэл нь гадаад дотоодын хөрөнгө оруулалтын нэмэгдүүлэх, хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх цогц арга хэмжээг авч явуулах явдал юм аа. Өрийн талаар хэд хэрэгсэн өрөөсгөл байдлаар ярих нь нийгмийн худал ташаа мэдээлэлээр төөргөдүүлж, улс төрийн тогтворгүй байдлыг бий болгож, улмаар манай улсын зээл зэрэглэлийг бууруулахад нөлөөлж, үгийн зардлыг өсгөж, өрийн удирдлагын бодлого зорилтууд хэрэгжүүлэх боломжгүй болох эрсдэл байгаа Канана анхаарч ажиллахыг хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Бүгдээ баярлалаа. За тийгэн дагуу мэдээлэлтэй холбогдуулан цөөн хөдөлгөөлж улсын хурлын гишүүн Хаян Хэрвэ бүгд нь эндэрт орж байна. Төр хүлээж аваарай. Төр хүлээж аваарай. Хаяр ба төр хүлээж аваарай. Тамгын газрын хаан. Улсын хурлын дарга. Улсын хурлын дэд дарга. Бид ард түмнийхээ итгэлийг хүлээж сонгогдсон. Гэй өгсөн шүү дээ би. Зүгээр тайван байцгаа л да. Юунда твдсэн. За. Бид ард түмнийхээ итгэлийг хүлээж сонгогдсон нэгэн бүрийн ерхийгээ хугацааг дуусгах гээд 2 сар хагас үлдлээ. Ард түмэн ирэх баригчдаас хүн шиг амьдруулж улсыг хөгжүүлсэн үү хэмээн амлалтаа нэгж асуух цаг хаянд ирлээ. Амлалтаа тайлгынхын өмнөх улс орныхоо эдийн засгийн нөхцөл байдал авсан үр зээлээ олуулаа нэг хэрэгсүүлэлт үгнхийг та бүдээс хүсье. Эдийн засгийн хямрал хүүхдийн мөнгө, оюутны тэтгэлгийг хасах хасхаас эхлээд ахмадуудын тэтгэр тэтгэмжийг нэмэгдүүлэхгүй байх. Ажил гүйцэтгсэн аж ахуйн нэгжүүдийн мөнгийг өгч чадахгүй болох. Төрийн албан хаагчдын цалин бууруулах, төсвийг хэмнэлтийн голимт шилжүүлэх хүртэл өргөн хүрээ хамарлаа. Үндэсний аж ахуйн нэгжүүдийн ээлж дараалсан дампуурал хэвийн үзэгдэл мэт боллоо. Улсын бүртгэлийн статистикийн бүртгэл статистикийн ерөнхий газрын судалгаагаар 2012 онд 40% хүртэл өсөж байсан айл өрхийн орлого өнгөрсөн оны эцэст 13% хүртэл буурлаа. Та бүхний бодлогын алдаа, засаглалын хямрал нь эдийн засгийг дампууруулж айл өрхөрийн амьдралд аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд хар мөрөө үлдээх гэж байна. Ерөнхий сай цайхан бэлэг томилогдохдоо эдийн засаг гэж гарч ирсэн. Сант Марл сангаас өнгөрсөн 3 дугаар сард хийсэн судалгаанд оролцсон иргэдийн 89.4% нь Монголын эдийн засгийн өсөлт буурч зогсон байдалд орж байна хэмээн хариулжээ. Энэ бол шинчиллийн шийдлийн хэмээх засгийн газрын авч хэрэгжүүлсэн эдийн засгийн бодлогод өгч байгаа ард түмний бодит түнлэгээ юм аа. Өнгөрсөн 4 жилд Монгол улс түүхэндээ байгаагүй их хэмжээний өрийг шинээр тавьсан байна. Тиймээс үр зээлийн асуудалтай холбогдуулан Монгол улсын хурлдах Монгол ардын намын бүлэг дараах мэдээлэл дүгнэлтийг хийж байна. Улсын хурлын гишүүдээ, манай ард түмэн үр зээлийн асуудалд хизээнээсээ болгоомжтой хандаж ирсэн. Тиймээс өргүү бол баян, өрн нэмэгдвэл өгөхөд бэрх, өрн нэмэгдвэл үгөрхийн тэмдэг, өртөө хүн хөөдөлдгүй гэж ярьсаар сануулсаар ирсэн. Өвөгдөөдсөн энэ захаас сургаал өнөө үед мөн шинараа алдахад хүргэж байна. Ирэх баригчдын буруу бодлого, эдийн засгийн алдаатай шийдвэрүүд, гадаа дөрийн хэмжээг огцон нэмэгдүүлж, үндэсний аюулгүй байдал, тусгаар тогтнолд эрсдэл учруулж болцгүй хэмжээнд хүргэснийг албан ёсоор анхаарах цаг болжээ. Эдийн засгийн хувьсгалын хэмээн амлаж гарч ирсэн та бүхэн өрийн хувьсгал хийж эхлээ. Учир нь 12 он хүртэлх ардчлалын 24 жил, социализмын 70 жил чаваагүй их хэмжээний зээлийг сүүлийн 4 жилд авч түүхэн дээд амжилт тогтоолоо. Алтан хуригийн шинчиллийн, сайхан бэлгийн шийдлийн засгийн газрын үед засгийн газрын гадаад дотоод өрийн хэмжээ 3.5 дахин нэмэгдлээ. Өнгөрсөн 4 жилд засгийн газар, Төв банк, Хөгжлийн банкны авсан зээлийн хэмжээ 7.2 тэрбум Америк доллар төрлөө. Энэхүү үр зээлийг энгийн ойлгомжтой байдлаар ард түмэндээ задлан тайлбарлаж танилцуулахыг оролдъё. Өнгөрсөн 4 жилд Монгол Улсын засгийн газар
Чингис Бондын 1.5 тэрбум Америк доллар, Мяд төрийн өмчит төвцгэт компани зээл гаргасан 121.4 сая Америк долларын засгийн газрын баталгаа, худалдаа хөгжлийн банкны 500 сая Америк долларын бондод гаргасан засгийн газрын баталгаа, Дим Сам Бондын 162 сая Америк доллар, одоо энэ 16-ны төгсөл 16 он гарсаар зээлээд байгаа 750 сая Америк доллар. Олон улсын банк санхүүгийн байгууллага түншлэгч орнуудаас авсан 804.1 сая долларын зээл аваад байна. Харин Монгол банк бүгд найрамдах хятад ард улсын Ардын банкны юаны своп хэлтсийн зээлээр 2 тэрбум орчим Америк долларын зээл авсан. Гэтэл дээр нь Хөгжлийн банкны 580 сая Америк доллар, Самура бондын 290 сая Америк доллар, бүгд найрамдах хятад улсын Хөгжлийн банкнаас 162 сая Америк доллар, Кредит Свис банкнаас 300 сая Америк доллар, холбооны бүгд найрамдах Герман улсын Коммерц банк банкнаас 13.9 сая Америк долларын зээлсэн баримтууд нь илхэнэ байна. Эдгээр зээлийн 90 орчим хувь нь арилжааны өндөр хүүтэй, хугацаа багатай, хатуу нөхцөлтэй зээл байгаа гэдгийг сануулхай хүсэж байна. Өнгөрсөн 4 жилд нийтдээ 7.2 тэрбум Америк долларын өндөр хүүтэй зээл авлаа. Энэ мөнгөөр экспортыг нэмэгдүүлэх, импортыг орлох, томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэхэд зарцуулахын оронд зам талбай засах, хүүхдийн дүрэм төвд соёх, зайрамдын цех байгуулах зэрэг төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлж дуусгаж байгааг олон нийт буруу шаан шүүмжлэх боллоо. Гудамж талбай зам засахыг буруудах үндэсгүй хийдэж, арилжааны өндөр хүүтэй зээлээр зам талбай засдаг улс орон дэлхий товроо. Ийм замаар явсан Аргентин, Грек зэрэг улс орнууд бүгд өрөө төлж чадахгүйгээ албан ёсоор зарласан байна. Бид энэ түүхийг давтахад хүрээд байна. Монгол улс социализмын 70 жилд 11.7 тэрбум долларын зээл авч, Улаанбаатар хот, Дархан, Эрдэнэт хотууд, 21 аймгийн төвүүд, 300 гаруй сумын төвүүд, орчин үеийн үйлдвэрүүд, эмнэлэг сургуулиудыг цогцлороор нь барьж байгуулсан байх юм а. Энэ хөрийн 98% хөнгөлөж, 2% нь төлж их хөрийг тэгэлсэн билээ. Харин 12 оноос хойш шинэ их хөрийн үе эхлэж байх шиг байна. Их хөрийн 60% тэнцэх хэмжээний мөнгийг сүүлийн 4 жилд зээлээд авчихлаа. Социализмын давсан зээлийн 60% тэнцэх хэмжээний зээлийг ардсан нам дангаараа авч зарцуулсан ч их хүтээн байгуулалт хийж чадсан уу гэж ард түмэн бас асууж байх юм а. Нэг жилд 1000 цэцэрлэг барих мөнгийг зээлийн хөд өгдөг боллоо. Улс орны үр зээл сүүлийн 4 жилд огцом нэмэгдсэнийг хэмжих өөр нэг шалгуур бий. Энэ бол зээлийн хүү юм а. Тухайлбал 2011 онд улсын төсвөөс дотоод гадаадын зээлийн хүүд ердөө 37.5 тэрбум төгрөг зарцуулж байсан бол энэ үзүүлэлт 4 жилийн дотор 25 дахин нэмэгдэж 2016 онд гэхдээ зөвхөн зээлийн хүүд 947.5 тэрбум төгрөг төлдөг боллоо өсчээ. Өөрөөр хэлбэл нэг жилд 1000 цэцэрлэг барих мөнгийг бид зээлийн хүүд төлдөг туулийн эмгэлтэй байдлыг үүсгэж чадлаа. Авч байгаа зээлүүдийн хүч улам өсөх боллоо. 2012 онд дэлхийн эдийн засгийн өндөр өсөлттэй, ард түмний амьдрал дээшлж, хөрөнгө оруулагчдын анхаарлыг татаж, Монгол улсын гадаад нэр хүнд сайжирсан нөхцөлд засгийн газрыг хүлээж авсан. Та бүхэн Чингис Бондын зээлийг 4.1% үедээ босгосон. Гэтэл саяхан засгийн газар 500 сая Америк долларын зээлийг 10.9% хүүтэйгээр арай гэж авлаа. Монгол ардын намын хүлээлгэж өгсөн эдийн засгийн чадах, нэр хүндээр баг хүүтэй зээл босгосон бол өөрсдийн бий болгосон эдийн засгийнхаа чадамжгүй байдлаар өндөр хүүтэй зээл авч байгаа нь туйлын үнэн юм а. Стандарт энд Пүрс, Мүүдис агентлагууд Монгол улсын зээлчих зэрэглэлийг 4 жилийн хугацаанд 4 дахин бууруллаа. Энэ бол олон улсын хөндлөнгийн бие даасан байгууллагууд эрх баригчдын эдийн засгийн бодлогод өгч байгаа үнэлгээ юм а. Дэлхийн санхүүгийн гол хэвлэл болох Financial Times сонин манай улсыг дотоодын нийт төлөвлөлд эзлэх гадаад үрийнхээ хэмжээгээр дэлхийд Исландын дараа 2-р айранд орж байгааг зарласан. Мөн Economist сэтгүүлд Монгол улсын дотоодын нийт төлөвлөлд эзлэх гадаад үрийнхээ хэмжээгээр Зимбабве улсын дараа бас л 2-р айранд орж байгааг мэдээлсэн. Дэлхийн банк 2015 онд Монгол улсыг өрийн өндөр эрсдэлтэй орон болсныг анхааруулж сануулж ирсэн. Тэгэхээр улс орны өрийн талаарх энэ бодит дүгнэлтүүд нь
эрх баригчдын хинттэй чуулцахгүй хүлээх ёстой хариуцлага гэдгийг анхааруулъя. Ард түмэнд эх орны хишиг 21 мянган төгрөг хэлбэрээр 5 жил их мөнгийг цөөн аж ахуйн нэгжүүдэд дараасан. Эрх баригчид Монгол ардын намыг амлалтаа биелүүлэхийн тулд олон нийтэд бэлэн мөнгө тараасан гэж ард түмэнтэй хамт манай намыг ялсаж байна. Харин өөрсдийнхөө өндөр хүүтэй хугацаа богинтой зээлээр зах зээлээс илүү өртөгтэй зам талбай барьснаа бүтээн байгуулалт гэж хэрхэн ярьж байна. Үүнд өг тайлбар бас бидэнд байна. 2008-12 оны үеийн хамтарсан засгийн газар Монгол ардын нам ардсан нам хоёрын сонгуулийн амлалт эрдний хувь 1 сая төгрөг, эх орны хишиг 1.5 сая, шинээр төрсөн хүүхдийн мөнгө, алдарт ихийн одонгийн мөнгө, шинэгрүүл усны мөнгө зэргийг өгөхөд нийт 1.8 их тая төгрөг буюу одоогийн ханшаар 900 сая долларыг бид нар зарцуулжээ. Гэхдээ энэ мөнгийг өндөр хүүтэй зээлж аваагүй. Харин байгалийн баялга зарж түүнээс олсон орлого ард түмэндээ тэгш шударгаар хүртээсэн гэж ойлгож байна. Гэтэл өнөөгийн эрх баригчид зөвхөн гадаа дотоод зээлийн хөд 2013 онд 270.4 тэрүүн төгрөг, 2014 онд 510.3 тэрүүн төгрөг, 2015 онд 731.1 тэрүүн төгрөгийг зарцуулсан байна. 2016 онд 947.5 тэрүүн төгрөг зарцуулахар бид нар төлөвлөсөн. Энэ бүхнийг нийтд нь аваад үзэх юм бол 3 жилийн хугацаанд 2.4 их найт төгрөгийг улсын төсвөөс зээлийн хүүд бид нар төлөхөөр тооцоо гаргаж байгаа юм аа. Монгол ардын нам баялга үнэ төргөн иргэдээ хувь хишигтэйсэн бол ардсан нам үр зээл аваад ард түмнийхээ цалин төгрөгийг нэмж чадсангүй. Үүний зэрэгцээ шинчиллийн гих засгийн газар үн төгтөржүүлэх хөтөлбөр нэрийн дор 4 орчим их найт төгрөгөөр цөөн хідэн аж ахуйн нэгжүүдийг тэтгсэн байна. Энэ бол Монгол улсын иргэн бүрт эх орны хишиг 21 мянган төгрөгийг 5 жилийн хугацаанд сар бүр олгож болох хэмжээний мөнгө. Ийм албаатай бодлогын уршигаар Монгол улсын гадаад валютын цэвэрнөөс шахагдж төгрөгийн ханш сулрах, бараа бүтээгдэхүүний үн өсөх эрсдлийг бий болголоо. Энэхүү бодлогын алдааны төлөөсийг өнөөдөр иргэн бүр өдөр тутмын худалдан авалтаараа төлж байна. 2012 онд Монгол ардын намын засгийн газрыг хүлээлгэн өхөд манай улсын цэвэр валютын нөөц 2.7 тэрбум амрикийн доллар байсан. Энэ мөнгө шахагдж дууслаа. Тиймээс Монгол банк сүүлийн 4 жилд Чингис самураа бондоос их хэмжээний мөнгийг төгрөгийн ханшийн унцтыг зогсоох зорилгоор бүгд найрамд хятадын ардын банкнаас зээлсэн. Улс орноо валютын цэвэр нөөцгүй болгосон Монгол банкны удирдлага энэ зээлийг хизээ хэрхэн яаж төлөхөө ард түмэндээ нэг яралтай танилцуулахыг бид албан ёсоор шаардаж байна. Концессийн үр векслийн үлдэгдэлж эрчимтэй нэмэгдэж байна. Энэ бол бас л үрийн нэг хэлбэр юм аа. Үндэсний аж ахуйн нэгжүүдэд төлөх засгийн газрын үр сүүлийн жилүүдэд эрчимтэй нэмэгдлээ. Тухайлбал 2015 онд оны эцэст засгийн газрын векслийн үлдэгдэл 164.3 тэрбум төгрөг, төсөөс эргэн төлөгдөх концессийн үр 261 тэрбум төгрөг болоод байна. Засгийн газар ажил гүйцэтгсэн аж ахуйн нэгжүүдэд мөнгөийг нь өгч чадахгүй байгаа нь олон бизнес эрхлэгчдийг хүнд байдалд оруллаа. Ийм байдал үүсгэсэн засгийн газрын тэргүүн Чэ Сайхан Билэг эдийн засгийн форум дээр үндэснийхээ томоохон компаниудыг өр төлбөртэйг нь тохуурхан дуудаж хөрөнгө оруулагч, дипломат төлөөлөгчдийн өмнө элдвээр дайран давшиллаа. Харин улсын хурлын дарга Зандаа Хүүгийн Инколд олон улсын зах зээл дээр хувьцаа нь нээлттэй арилжаалагддаг болсон анхны компани дампуурсан гэж удаа дараа бахархан хэвлэл мэдээлэлээр зарлаж байна. Ийм удирдлагууд эдийн засгийг сэргээх бодлого явуулах чадахгүй гэдгээ эдийн засгийн форум дээр дахин нотолсон гэж бид үзэж байгаа. Төр барьж байгаа улс төрчдийн зүгээс дотоодын аж ахуйн нэгжүүдэд үгүйсгсэн, гүтгсэн, доромжилсан зүйлсийг байнга ярих нь хэрэгс хитэрч байна хэмээн томоохон бизнесмэнүүд ч харамсан ярих боллоо. Дотоодын өрийн асуудал анхаарал татаж үр зээлээр цалин итгүүрээ тавьдаг тогтолцоороо бид шилжлээ. Засгийн газрын гадаад өрөөс гадна дотоод өр анхаарал татах хэмжээнд хүрч 6-аас 7 дахин нэмэгдлээ. Тухайлбал 12 оны ихэнд засгийн газрын дотоод өрийн хэмжээ 503.3 тэрбум төгрөг байсан бол 2015 оны жилийн эцсийн байдлаар 3.3 их найт төгрөгт хүрсэн байна.
Энэ бол эрх баригчид та бүхнээс бас нэгэн эрх баригчид та бүхнээс бидэнд үзүүлж байгаа бас нэгэн гавь авч гэж юу? Засгийн газар саяхан зээлж авсан 750 сая амрикт доллараар өмнөх дотоод бондынхоо зээлийг төлөх гэж байна. Өмнө зарцуулсан дотоод бонд гэдэг нь цалин тэтгэл тавих, хүүхдийн мөнгө олох зэрэг урсгал зардал юм аа. Өөрөөр хэлбэл засгийн газар гаднаас өндөр хүүтэй мөнгө зээлж цалин тэтгэврээ тавьдаг шин жишг тогтоолоо. Хэрвээ гаднаас өндөр хүүтэй мөнгө зээлж чадахгүй бол манай улс ард түмнийхээ цалин тэтгэврийг тавьж чадахгүй хэмжээнд хүснэг ард түмнээсээ нуух хэрэггүй юм аа. Ерөнхий сайдаа. Эрх баригчид хэмжээ хязгааргүй авсан гадаа дотоод өр зээл нь төсвийн доктортой байдлын тухай хуулиар тогтоосон хэмжээг давсан тул хуульд нийцүүлэх зорилгоор өрийн нэр томьёог өөрчлөх, гадаад өрийн талаарх статистик мэдээлэл гаргах аргачлалыг өөрчлөх замаар засгийн газрын өрийн хэмжээг багасгаж засдаг боллоо. Тухайлбал өрийн удирдлагын хууль батлах нэрийгээр төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулж төрийн болон орон нутгийн өмчит аж ахуйн нэгжийн өр, төмөр зам, эрчим хүчний салбарт авсан засгийн газрын зээл баталгаа засгийн газрын дотоод үнэт цаасаар бүрэн баталгаажсан буюу тавьсан өрийн баталгааг засгийн газрын өрөнд хамруулахгүй болгосон. Хамааруулахгүй болгосон. Хэрвээ өрдийн адил хамааруулан тооцсон бол хуулиар тогтоосон засгийн газрын өрийн дээд хязгаарыг хол давах байлаа. Байдал ийм байхад ерөнхий сайд сайхан бэлэг Монгол улс өрийн дарамтанд ороогүй гэсэн дүгнэлтийг хийж байгааг шүүмжлэхгүй байхын аргагүй болоод байна. Монгол улсаас гаргадаг өрийн 2015 оны жилийн эцсийн тайланд Чингис Бондын өрийн үлдэгдэл 1 тэрбум 417.2 сая ам доллар гэж бүртгэсэн байна. Монгол улс Чингис Бондын үндсэн төлбөрийг 2018 он, 2022 онд төлөхийг хүн бүхэн мэдж байгаа. Гэтэл өрөө төлж эхлээгүй байхад цаасан дээр буураад байгааг тайлбарлах чадвартай хүн олдхоо болилоо. Түүнчлэн ерөнхий сайдын өрийн танилцуулганд 2015 оны 6 дугаар сард 3 жилийн хугацаатай 1 тэрбум юан буюу 161.2 сая ам доллартай тэнцэх дим сам бондыг олон улсын зах зээлд арилжаасан гэх мэдээлэл байгаа боловч Монгол банкны гадаад өрийн тайланд тусгагдаагүй байна. Энэ мэт ойлголтын зөрүүтэй тоо мэдээлэл гаргаж байгаа засгийн газар Монгол банкны тоо баримтанд итгэх аргагүй болоод байна. Ерөнхий сайд сангийн сайд нь хүртэл өрийн талаар зөрүүтэй тоо мэдээлэл цацдаг болсноос үүсгэж эрх баригчид авсан үр зээлийнхээ тоог алдаж өрөө танихгүй болтлоо самурч зассан тоондоо өөрсдөө бодлож эхэлж байгаагийн гэрч шүү. Монгол улсын ерөнхий сайд таны өрийн талаарх тоо мэдээлэлээ засч таныг өрийн талаарх тоо мэдээлэлээ зас өөрсдийг Монголын ард түмнийг хуурхаа зогсоохыг бид шаардаж байна. Бодит үннээс нүүр буруулах хэрэггүй. Харин өнгөрсөн 4 жилийн хугацаанд авсан хүү өндөртэй, хугацаа багнтай 7.2 тэрбум амрикт долларын их үр зээлээ хизээ яаж юугаараа төлөх төлөвлөгөөгөө ард түмэндээ сонгуулийн өмнө нэг үрчлэн танилцуулж тайлгнаж ажиллахыг албан ёсоор шаардаж байна. Монгол улсын нийт гадаад өр 21.6 тэрбум доллар төрлөө. 2015 оны жилийн эцсийн байдлаар Монгол улсын нийт гадаад өрийн хэмжээ 21.6 тэрбум амрикт доллар буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 186% тэнцэх боллоо. Энэ үр хэдхэн сарын дараа гэхэд 22.4 тэрбум болж өссөн байх юм. Эрх баригчид бидний засаг ах үед гадаад өр 11.7 тэрбум доллар байсан. Харин бид түүнээс арай байгаар тавьсан гэж хил мэдээллийн хэрэгслэр шоудах боллоо. Та бүхэн алдаа дутагдлаа. Бусад руу чихэж сонгуулийн өмнө өрсөлдөгч намаа адилхан муухай харагдуулах гэсэн тактиктай ажиллаж байгааг олон үйлдэлэр чинь нотлон тайлбарлаж байна. Ард түмэн чинь үнийг ойлгож байгаа. Ард түмэн хинэн үр зээл авсныг, хинийгэ гутаан дормжилж, адилхан шавар тутах гэж зүтгэх болсныг ойлгон дүгнэж байгаагаа бидний уулз төр дээр тайлбарлагыг эрх баригчид та бүхэнд уламжилъя. Монгол ардын нам адилхан үр зээл тавьсан гэсэн та бүхний удаа дараагийн уваагийг үтгэлэг улсын хурлын хуралдах Монгол ардын намын бүлэг дараах дүгнэлтийг хийж үннийг ард түмэндээ хүргье. 2012 оноос өмнө авсан зээл гэх 11.7 тэрбум амрикт долларын зээл нь 90 оноос хойш үүссэн гадаад өр юм аа. Үүний 81.2% нь юу? 9.5 тэрбум доллар нь Монголын төр засгийн газарт огт хамаарлаггүй арилжааны банк, аж ахуйн нэгж байгууллагын гадаад өр билээ. Энэхүү гадаад өр зээл дотор ард түмний сайн мэдэх оюу толгойн хөрөнгө оруулалтын 5.4 тэрбум долларыг хүртэл
багтаа тооцож байгаа нь үнэхээр ачаалттай санагдана. Оюу толгой төсөл Монгол Ардын намын үед эхэлсэн учраас хөрөнгө оруулалтын мөнгө нь Монгол Ардын намын өр гэж үтгэх хэрэггүй юм. Оюу толгой төслийн үржилгээ 250 сая ам долларыг хүлээн авч байгаа Баяр цогц цайд ганц өх нарын зураг цахим орчинд түүх болон үлдсэн. Энэ хүмүүс аль намын гişүүд гэдгийг ард түмэн антахгүй хилээд өгнө гэдгийг сануулъя. Үлдсэн 2.2 тэрбум Америк долларын 1.9 тэрбум нь засгийн газрын 2 жил 22 жилийн хугацаанд авсан хөнгөлөлттэй нөхцөлтэй урт хугацаатай хүү багтай хөгжлийн зээлүүд юм аа. Монгол банкны 2008-аас 2009 оны 264 сая Америк доллар нь Монгол банкны 2008 оноос 2009 оны дэлхийн нийтийг хамарсан эдийн засгийн хямралыг даван гарахад зориулсан олон улсын валютын сангаас авсан урт хугацаатай хөнгөлттэй зээл юм. Энэ урт хугацаатай хөнгөлттэй зээлийг өнөөдрийн авч байгаа урт богино хугацаатай хүү өндөртэй зээлтэйгээ харьцуулж ишиж ярих нь дэндүү хариуцлагагүй болох юм аа. Харин 2008-аас 12 оны хамтарсан засгийн газрын авсан гадаа зээлийн хэмжээ ердөө 665 Америк сая Америк доллар буюу өнөөгийн эрх баригчдын авсан зээлээс 10 дахин бага байгаа юм аа. Энэ нь 20-аас 30 жилийн хугацаатай жилийн 0.75-аас 1.25% хөнгөлттэй нөхцөлтэй зээлээ. Үүнээс гадна уулуурхайн баялагын өрөгөөжийг иргэн бүрдүүлэх сорилгоор оюу толгой хязгаарлалт нэрвэстэй компани Aramco Mines Mongolia Inc. хязгаарлалт нэрвэстэй компаниас 250 сая Америк доллар, Chalco компаниас 350 сая Америк долларыг бүтээгдэхүүний зарлах гэрээтэйгээр төлбөрийг л урьдчилан авч ард түмэндээ хувь хэсэг хэлбэрээр өгснэг мэдэн бүдлж өр зээл мэтэр шоу хийх учиргүй. Бид өндөр хүүтэй өр зээл авч биш баялга үн хөргөн бодлож өр шимийг нь ард түмэндээ хүртээсэн шударга бодлого явуулсан гэж үзэж байгаа юм аа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, монголчууд өр их дайхгүй гэж ярьдаг. Та бүхний авсан өр зээл замаа алдаж цагаандаа гарч байна. Түүнээс өмнөх өрөө яаж төлөх талаар ямар ч бодлого гаргаагүй байж дахин бүгд найрамдах хятад дулаас 1 тэрбум, энтхэг улсаас 1 тэрбум Америк долларын зээл авахаар улайрын хөөсөлж эхэллээ. Улс орны өнөөгийн өрийг нэмэх зорилго хөтөлбөртэй юм шиг ажиллаж байгаа хуваагүй үйлдэлээ зогсоохыг хойч үеийнхнийхээ нэрийн өмнөөс хүсье. Өнөөдөр улс орны өр зээлээс гадна иргэдийн зээлийн асуудал бидний санааг ихээхэн зовоож эхэллээ. Насан турш хоёр хүн дотрын нэг нь ямар нэгэн өр зээлтэй болжээ. Ард иргэдийн авсан зээлийн хэмжээ 2015 оны эцсийн байдлаар 5 орчим их найд төгрөг төрлөө. Иргэд өр зээлээ төлж чадахгүй нөхцөл байдал үүслээ. Тухайлбал банкны системийн хугацаа хэтэрсэн зээл 12 оны эцсээс 9 дахин нэмэгдэж 967 тэрбум төгрөг. Чанаргүй зээл 3.5 дахин өсөж 965 тэрбум төгрөг төрлөө. Ингэж өрийн дарамт улс үндэсний хэмжээнд ч айл өрх бүрч бодитоогоор сүлдээ тусгаж эхэллээ. Бодит байдал ийм болсон байхад ардсан намын дарга зандаа үгийн голд чуулганы эндэр дээрээс зээл өгсөн ардын банк санаа зовохгүй байхад Батэрдэн гишүүн санаа зовоод байх юм. Бондыг бондоор нь төлөөд явна хэмээн хэв нэг бидэгдээ сууж байх юм аа. Улсын хурлын гишүүн Батбаяр Чингис Бонд бол өөр биш. Өвөгдөөцийн өглөв. Ерөнхий сайд Алтан Хуяг бондын үрийг бидний өрөө хөөгд буцаагаад төлчихнө гэх мэт хариуцлагагүй зүйл ярих болоод бодлаа. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч асан Пак Чон Хи бид хойч үедээ яасан ч ядуурл үр зээл өвлүүлж болохгүй. Үүний төлөө бүх хүч чадлаараа зүтгэх ёстой хэмээн тун байгаадаа хариу барьж гавья нэхэж байгаадаа дүгнэлт хийхийг хүсье. Анхаарал тавьсан бол баярлалаа. За баярлалаа гүшүүд. За түрүүний дигийн нэг шалтгах юм. За ажлын хэсгийг танилцуулъя. За Монгол Улсын шалгар сайд Оюун Баатар, Монгол Улсын засгийн газрын Монгол Улсын засгийн газрын эрхлэх хязгаарын дарга Баяр цогт, гадаад иргэн сайд Пүрүв Сүрэн, ажил үйлдвэрийн сайд Эрдэнэт, батлан хамгаалахын сайд Цолмон, уулуурхайн сайд Жигжит, сангийн амны төрийн нэмэлт шинжлэх ухааны Ганцог, сангийн амны төсвийн бодлого хөтөлбөрийн газрын дарга Гамбат, сангийн амны
Төрийн сангийн газрын дарга Нарансагт сангийн амны бодлогын газрын дарга Нимаа сангийн амны хөгжлийн сан хөшөлт өрийн удирдлагын эцсийн дарга Нарангирэл хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Мөнхбат хөрөнгө оруулалтын газрын эцсийн дарга Батбаяр нар ажлын хэсгийн бүрэлдэхүүн байна. За мэдээлэлтэй холбогдуулан ерөнхий сайд засгийн газрын гишүүдээс суулц шууж үг хэлэх усыг нэрийг авъя. Энд дээр хамаагүй байна. За би уншичихъя да. Монгол Улсын Хурлын Чуулганы Хуралдааны Дэгийн Тухай Хуулийн 46-3 Улсын Хурлын Олонхын Бүлэггүйгээр 8-аас дээш удаасан бүх нам Эвсэл засгийн газар төлөөлөлтөө бол эдгээрийн нам Эвслийн бүлгийн төлөөлөлт тус тус 5 минут багтаа ээлжлэн асуулт сууж үг хэлж болно гэж байна. Ээлжлэхин шитаа шавьяж би ээлжлүүлж чадахгүй байна. Ээлжлэл гэсэн ийм үгтэй юм. За за нэрийн нам дууслаа. А бид нэр 3:30-д эхэлсэн 5 цагт энэ дуусна. 5 цаг дуусны дараа чар шатар сайдын Улаанбаатар хүүхдийн эндэгдэл Улаанбаатар хөвчний талаарх танилцуулгыг сонсно. Тэгээд 5:30 чуулганы өнөөдрийн хуралдаан дуусна. За нэр дүүрэн багах уу? Тэр дорн байна энэ. Тий. Өнөөдөр цаг сунгах боломжгүй 5:30-аар л яв. За. Хаяа рүүгшнээс асуучтай. За. Таны гужигнаад яах вэ? За эхнээс нь яаж вэ? Гишүүдээ. За. За. За баян сэлэг. Дараа нь их хоёр. Баян сэлэг шүү. Зөвхөн горимын сан шүү. Баян сэлэг шүү. За баярлалаа гончгодорч дарга. Бид нар өчигдрөөс хойш 26 асуудалтайгаар өнөөдөр ингээд эхний ерөөсөө өчигдөр нэг 5 асуудал байна. Өнөөдөр эхний 3 асуудал ингээд баг дуусчихж штэ. Тэгээ бид чинь одоо нэг хугацаа шахуу байна. Хилцэг асуудал их байна. Цаг сунгаад хуралдчихээ л да. Тэгээ өнөөдөр бид нар 11 цаг гэж яхад хурал эхэлсэн шүү дээ 11 өнгөрөөгд. Тэгээ энэ хилэлцэж байгаа асуудлаа дуусгаад хурдан хурдан явъя л да. Тэгжэл бодож шахъя гэж л хэлж байгаа юм. Гормын санал. За сонслоо. Гишүүдийнхээ саналыг та авалгүйгээр алга цохоод ах юм аа. Инквайр шүү. Инквайр шүү гормын санал. Жи инквайр шүү. Аа. Өнөөдөр Монгол улс маань одоо эдийн засгийн хямралын хамгийн хүнд хэлбэр болох өрийн хямралтай тулчаад байна. Горимын саналаа л гараач. Тэгэхээр би ийм санал гаргах гээд байна л дээ. Өрийн асуудлыг бид улс төрчгүүгээр цаг сунгаад сайн мууга Монголын ард түмэнд нээлттэйгээр ярьчмаар байна. Өнөөдрийн мөрдөж байгаа гормоор бол энэ нэг цагийн дотор нь багтахгүй. Нэг цаг байхгүй нэгэн хэдэн өдрийн ажил болмоор байна. Тэгэхээр энд бол яг өнөөдрийн бидний өрийн асуудал авсан зээлийн зарцуулалт энэ хязгаарлал мөдөл нөөцийг бид хэрхэн одоо үр ашигтай зарцуулсан юм бэ? Энийг нэг сайн яриад авмаар байна. За энэ дээр бид нэгэ буруудах үгүйсгээс илүү бодит доондор ярьмаар байна. Тэгэхээр цаг сунгахын зүйтэй өнийг биэлэх гээд. За. За за одоо байли. Одоо эхнээсээ явъя. Хамаг цаг алдлаа. Нямдарч шүү. Нямдарч шүү. Нямдарч шүү. Йоо. Таа их наамаар гэрээ. Ерхэн сайдаа. Олон удаа энэ гишүүд дайрсаж байгаа байдлыг алт уугийнх жаалгыг бол харлаа. Үхэлсэн гишүүн болгонтой харьяа хэрэгжил маргалдаад байх юм даа нар. Энийг зүгээр л болчихоо шүү дээ. Яах гэж ингэж хэв. Асуулт ийм байна. Сая энэ чуулган завсралсанаас хойш 750 сая долларын зээл нэмэд авчлаа да. 250 саяг нэг авсныг ярьсан. Дараа нь 500 саяын авсан гэж зарлсан. Энэ ямар учиртай зээл авчаад байна энэ? Энэгөө өрийн босгочны эдрийг оруулахар одоо хэд болох юм? Хамтарсан засаг байхад таазанда тулчлаа 50 доллар 1.3 байна гэж зарлаад байсан л да.
Энийг нэг хэлээд өгөөч. Тэгээд ер нь сүүлийн үед одоо энэ зээл авчихад тэрийг мөнгө усахлаа гэж яриад байгаа чинь зөв юм уу? Энийг би жишээ нь ойлгохгүй байгаа байхгүй. Яахлаараа зээлийг одоо нэрийн зурчуулаад мөнгө усахлаа гэж яриад байгаа юм. Энэ чинь зөв юм уу гэдэг нэг ийм асуулт байна. Хоёр дугаарт одоо тэр нэг баяр цог сангийн сайд байхдаа авчихсан нэг 550 сая долларын урьдчилгаал байд юм л да. Оюу толгоогоос 250 сая доллар аваад урьдчилгаа болгож аваад тэрийг нөгөө хүний хөгжил сангийн мөнгөөр оруулаад 21 мянгад өгчихсэн. Энэ Чалкогоос нэг 300 сая урьдчилгаа аваад тэрийг бас тэр арга хэмжээнд зарчихсан. Харь өргөд аж ахуй нэгжүүд нь ашиг орлогоо олоод тэр төлбөр төлчихөр тийм нөхцөлтэй юмнууд л хийсэн юм л да. Тэр үед энэ хоёр намчиг хоёулаа хамтраад засаг барьж ясан. Биечдэр засгийн газрын бүрэлдэхүүнд нь байсан. Одоогийн ерөнхий сайд арчсан бүлгийн дарга байсан. Ийм л байсан шít. Тэгээ одоо болохоор энийг арчсан юу ардын нам тэр их мөнгө аваад ингээд ерөөсө хэрэглээндээ зарчихсан гээл ингээд яриад ах юм. Энэ ингэж ярих хэрэг нь ямар хэрэгтэй юм бэ? Энээс чинь энэ улсад ер нь ямар хэрэгцээ гарах юм? Гурав дугаар асуулт угнууд ийм явган хэрүүлгий суухын оронд энэ ирх онуудад төлөх зээлийг ямар экосүрээс төлөх юм бэ гэдгээл одооноос яриад ганц нэг төлөх экосүрээ бүрдүүлж байх ёстой юм л да. Энэ талар ерэн засгийн газар дээр бодож байгаа юм байна уу? Сая Бямсрангой нэг үнний талд гэдэг сайтанд ярилцлага өгсөн байлаа. Тэрэн дээр би Бямсрангой тоо хэлээ. Одоо та нар намайг тоо хэлчих юм бол улс төржүүлээ гэж хэлж магадгүй. 16 онд төлөхөөр 960 сая доллар, 17 онд төлөх гадаа төр тэрүүн 500 сая доллар, дээрээс нь Монгол банкны авсан ESOP зээлийн 3 тэрүүн долларыг эх оноос төлж эхлэн энийг энэ төр далбашж байгаа дарга нар эрхгээ биш бодож байгаа байлгүй дэ гэсэн юм 3 тоол хэлсэн байна лээ. Тэгээ энэ юмнууд одоо эрх хичээлээс ер нь яаж энийг зохицуулахар төлөвлөж байгаа энийг нэг хэлж өгөөч. Тэгээ би нарчсан намынх нэг ганц юм болчихож гэж хэлэх гээд байна л да. Та нар 2008-аас 12 онд хамтарч засаг барьж ясны битгий мартаач. Гүмэн сонин сонин юм их үцэх юм аа. Энэ онуудад арчсан намынх нь тэнгэрд амьдарч ясан бид нар энэ газар дээр байсан юм шиг юм яриад ах юм. Гэ тэр мөнгө чинь босгоч зээл авчаасан гол хүн чинь одоо энэ баяр цагт кофегоос уулж штт. Энийг мартаагүй үү та нар? Би тэр үед хуулийн сайдланд байсан юм. Гэ эсвэл одоо та нар бие биенээ таньдгаа болчихоч юу гээх. За сайхан билег. За сайхан билег сайхан хариулъя. За асуулт хариулъя. Тэгсэн. За гишүүдийнхээ энэ өдрийн амар амгаланг айлтхая. Би бол энэ энх хоёр гишүүний ярьсан саналтай бол би 100% санал нэг байгаа. Юу гэхээр энэ асуудлыг хэдүүлээ ус төржлгүүгээр нэг сайн ярьчаа. Цаг сунгаад энэ бол маш зөв санал. Цаг сунгаад ус төржлгүүгээр ярих учраас бямцах даргаа эн дээр нэг мана бүлэг зүхэн ярин танах дуга байдэр гэдэг юм яа бас яха болчоо ус төржилгүй яри гэж байвал энийгэ бүх гişүү сууж байгаа л нэгдүгээрт ярьчээ. За нэг хоёрдугаар би нэмдор гişүүний ярьж байгаа саналуудтай санал нэг байгаа. Явган ярилцлыг хийхгүйгээр энийг ямига ярья гэ. А гэхдээ улаан цай ингээд гүтгээд гүрдээд байгаа юмн дээр би одоо ерөнхий сайд хүн дуга авах хэвчээ дүмбий цух хэвчээ гэж болохгүй юм шүү дээ. Тийм учраас би бас ус төржихгүйгээр яг бодиттой тоонуудыг нөгөө талаас нь ярья.
А ингэж ярихаар битээ бас сэргүүл гэж ойлгороо гэж ингэж хүсэж байгаа. Хоёр дахь гурав дахь яагаад ус төрчих болов? Одоо энэ сэдвийг хаанаас гинт гаргаад ирвэ? Би сая нэмд орж хүмүүсийг асууж байгаадаа санал нэг байна. Одоо хамтасан мамтарснаа битээ мартаач гэдэг. Гэхдээ энэ 20 хэдэн жил бас ирэх барьсныга битээ марталтаа бас нөгөө талдаа. Энэ чинь нэг өдөр би болоогүй юм гэдэг бүгдээрээ хамт ойлгож байгаа шүү. Ингээд гинт энэ төрийг авчих хөстөө хоёр том намын нэг нь сонгуул болохоос 2 сарын өмнө гэт улс орн дампуурж байгаа хүн болгон 15 сая төгрөгийн өрөнд орж байгаа өдр болгон нэмэгдэж байгаа гэдэг ийм айлгах тактик яваад бүх аймагуд дээр очиж та нар энийг ярьсан биш. Би сая бас 7-8 аймаг дээр уулз тгээд ирлээ. Хүмүүсийг бүтэн айлгацсан. Тийм учраас энэ сонгууль болохоос 2 сарын өмнө энэ асуудлыг улс төржилгүйгээр ярья. Би юм ярьж байгаа биеийнхээ үе тасалгүй нэмд орж гүшүүний эхний гол асуусан асуулт 750 сая доллар яагаад босгоч байгаа гэдэг. Улсын их хурлын зөвшөөрсөн хэмжээнд бид нар энэ асуудлаа хийгээд босгоод явж байгаа. Хоёрдугаарт 16% хувиас дээшээ гарцсан байгаа энэ дотоодын бондоо дотоодынхоо энэ үр тавилтыг бид нар баг хүүтэй энэ мөнгөөр солихоос өөр аргагүй нөхцөл байдал үүсэж байгаа. Энэ бол зөв хийхээс өөр зайлшгүй юм шаардлага бол гарсан. Тийм учраас энийг бол хийчих. За дараагийн нэг асуудал нь Нямд орж гүшүүний асуусан хоёр дахь асуудал. Ер нь гурван янзаар бид нар мөнгөө босгодог шүү дээ. Одоо энэ засгийн газар бонд гаргаж байгаа энэ хэлбэр нь бол нэг хэлбэр. Дараагийнх нь гадаад дотоодын шууд хөрөнгө оруулалтын байдлаар ингэж хоёр дахь мөнгөө босгоно. А гурав дахь нь хөрөнгийн бирж дээр хөрөнгийн зах зээл дээр капиталаа босгоно. Яг өнөөдрийн байдал дээр манай дээр сүүлийн хоёр нь бол явхад маш хэцүү байдал, ийм хүнд хэцүү нөхцөл байдал үүссэн байна. Гадаадын хөрөнгө оруулалт зогссон байна. За дээрэс нь хөрөнгийн зах зээл маань хөгжөөгүй байгаа. Энэ гурван арга замын хоёр нь явахгүй болохоор нэг дээрээ мэдээж хөрөнгөө босгож явахаас өөр аргагүй болно. Сангийн сайд хийжсэн хүн би таны сангийн сайд байсны чинь хэлж чинь. Одоо та би ингээд ямар ч нэгэн хариулт хийхгүйгээр юм хэлж байгаа учраас хэлж чинь. Та 665 сая долларыг бидний үед босгосон гэж ярьж шít. Ингээд зээсэн. Ингээд худлаа ярьж болохгүй шít. Би тань ганцхан жишээ лээ. Та 2012 оны эхний анх сангийн сайд ирсэн. Таны үед 580 сая доллар босгосон шүү дээ. Зээл авсан за. Дээрэс нь тэгээ. Ингэж зүгээр хашгиралдаж ярих юм бол бид нар ямар нэгэн байдлаар уус төрчихгүйгээр аятайхан юм аяарч ойлголцох асуудал бол үүсэхгүй. А ингэж зүгээр ам амда хашгирч ингэж явах юм уу? Эсвэл тодорхой яг тоонууд би энэ бүх тоонууд бэлтгэсэн байх. Ерөөсөө юм дэгмэр асууж хэлж байгаа усууд нь асуугаад л хэлж, хариулж ярьж байгаа усууд нь хариулаад л хэлж. Ерөөсөө энэ заалан дотор хин нь юу гэж ярьж байгааг ерөөсөө анхаарлаас хасч ийм байтугай төвхтэй аудиторт байж үлдсэн шүү дээ. Тэмчир тэгэл явчих. Ягагдгүй л энэ чинь олон нийт хүрж байгаа мэдээлэлүүд. А дангим дотор зүгээр хөөрлөж байгаа бол энэ юу хинт сонсохдохгүй шүү дээ. Ямар шашихгүй шүү дээ. За 2012 оны эхний тэр бүртэл засгийн газарт хамаарах шинээр нэмэгдсэн өр энэ төслүүд дээр үс өр энэ бүх зүйлүүдийг нэмэхэд 2012 оны эхний хагас жилийн байдлаар 2.5 тэрбум амрикт доллар байгаа. А 2015 оны байдлаар 4.9 тэрбум амрикт доллар байгаа. За микрофон хэрэгсэд. Яг ингэж ус төр яриад засаг засгаараа нам намаараа ярих юм бол уртлын засгийн газрын үед 2.3 тэрбум амрикт долларын зээл авсан байна. Энэ 12 оноос хойш 2.4 тэрбум амрикт долларын зээл авсан байна. Тоогоор нь л гаргаж ирч. За. Нэмт оршин асуулт хариулт утга байна гэдэг юм да. За. За. Сагаан үег. Дараа нь маань юм бат төрднө шүү. За. За асуулт. Тэгээд асуугаад л яв. Тэгээд үсэн гэвэл дараа хэлэхээр байна.
асуудал тавьсан тохиолдолд цөөн хариулдаг. А зөвөр мэдээлэл ихт бол ямар ч асуудалгүй байхгүй. За асуултаа асууя. Ер нь бол энэ өрөнд нэг аудит хийлгчмар юм байна маа. Тэгэд аудит хийлгэхгүй бол энэ хоёр энэ дээр бас засгийн газар анзаарал яасан юм бэ? Ер нь бол өшөөнийг анхаарах зүйл нь бид зээл өргөсөн хоёр монгол үгтэлд тэгээд зээлээ төлж чадахгүй хугацаа гэтэрвэл өргөж ингэж үздэг юм л утгатай. Тийм учраас энэ нэр томьёоны ойлголтоо ч гэсэн бас зэгсэлчмээр байгаамаа. Энийг нэг хэлгэсэн. За тэгээд нэг тодруулах зүйл байна. Засгийн газраас тараасан энэ материалаас харахаар энэ 21.6 тэрбум долларын 74.5% нь хувийн гэвчл байх шиг байна л да. Тэгээ бид сая бас тойргороо яваад иргэн сонгогчтой уулзлаа. Би энэ хувийн гэвчлийн авсан зээлийг оролцуулаад Монгол улсын одоо зээл гэж ингэж гаргаж ирээд тэгээд нэг хүн туваага тэр 15 сая төгрөг чинь гарч ирээд байгаа шүү дээ. Тэгэхээр ши одоо ер нь бол хувийн гэвчлийг бол авсан зээлээ төлнө үсттэй. Тэгэхээр энэ асуудлыг бас нэг мөр болгомоор байна гэдгийг хэлгэсэн. Хоёрт нь 12 оноос 12 он 13 он хүртэлх энэ зээлийг аваад үзэхээр 12 сарын 12 оны 8 сар ингээд аваад үзэхээр 57.1% нь бол 12 он оролцоод өмнө авсан зээл харагдаад байна л та. Оюутан шийдвэрч нь бол 10 онд гарсан шүү дээ. 10 оны 4 сарын 6-нд гэрээ хүчинтэй болсон. 9 оны 8 сард ч лөө гэрээнд гараа өсөх зурсан ийм байдалтай байна. Энийг нэг тодруулчихъя. За дараагийн нэг асуудал нь энэ хаан эрс үсийн 70 сая долларын олон улсын арбитражийн шийдвэрийг яах юм бэ? Энэ чинь хууль ус шийдвэрээс болоод өрд орчлоо. Дараагийн нэг асуудал нь тэр Just компанитай холбоотой Just компанид 2007 он билүү 8 он билүү засгийн газар баталгаа гаргаж өгөөд тэгээд төмөр зам Эрдэнтийг тавьж байгаа зээл атсан байдаг. 147 ч лөө 145 сая доллар ч лөө. Энэ асуудал одоо шийдэгдэж байна уу? Энэ Монгол улсын засгийн газрын төлөх өр болох уу? Энтэй холбоотой ер нь ямар шийдвэр гарах хэрэгтэй юм бэ? Энийг нэг тодруулмаар байна. За, шинэхэн засгийн газрын үед нөгөө оюутгоос авсан 250 сая долларын зээлийн төлөөд дууссан, Чалкогоос авсан 350 сая доллар одоо аль төвшинд явж байна вэ? За, нөгөө талаас хүний хөгжлийн сан 2.8 төгрөгийн алдагдaltaй байсан. Энэ алдагдал ямар төвшинд явж байна вэ гэдгийг тодруулмаар байна. Одоо саяны гадаадаас авсан зээл, за эсвэл олон улсын зах зээл, хөрөнгийн зах зээлээр босгосон мөнгө энийг бол ер нь бол Монгол улс төсвийн урсгал зарлаад нөх за бүтээн байгуулалтын адил удирдлын чанартай явагддаг учраас дотоодын зах зээлээс бонд осгохдаг байсан. Тэр бондын хүн өндөр болсон. Тэгэхээр гаднаас босгоод энэ асуудлаа шийдэл гэж ингэж оруулж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас зээлийн хүн бол сая ерөнхий сайд хэлчихлээ 16-17% хүрдсэн. А энэ чинь нэг 10 орчим хувьтай байх шиг байна. Энийн зөрүү нь бол өөрөөрлөл Монгол улсын засгийн газрын ашиг болж унал л да. Энэ тооцоог хийсэн үү? Ямархуу тооцоо гарч байна вэ гэдгийг тодруулах гэсэн юм аа. За, энэ нөөрсний үн бол ингээд 11 онтой харьцуулахад хамгийн сайн үе. Тэгээд харьцуулахад нэг 3 дахин буурчаад байх шиг байгаа. Зэлс нь 1 дахин буурчаад байх шиг байгаа. Биднүүд энэ үнийг одоо улсын хурлаар шийдэх боломж байдаг болоо яадаг юм бол би бол зүгээр байхгүй юм байна гэж ингэж ойлгоод байгаа. Иймэрхүү зүйлүүдийг тодруулах гэсэн юм аа. Одоо яг нөгөө зээлийн хязгаар 58.3-аас бол даваагүй гэж ингэж ойлгож байгаа шүү дээ. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээ. Ийм зүйлүүдийг тодруулах гэсэн. За, ерөнхийдөө шаарлалтаар ажлын хэсгийн усуудаараа хариулж байна. Аа, гавыг гишүүний асуултанд хариулъя. Тэгээд бидний хувьд бол за эхний асуулт бол хаан эрс үстэй холбоотой асуултыг асуулсан. Энэ өөрөө бараг 2006 оноос хойш ихтэй явж байгаа ийм асуулт. Тэгээд арбитражийн шүүхээр яваад засгийн газрууд дамжиж явсааргаад
ингээд энэ манай засгийн газрын үед энэ асуудал бол эцэслэн шийдэгдэж байгаа. Арбитрийн шүүхээс Монгол улсын засгийн газрыг бол буруутай гэж гаргасан. Тэгээд нийтдээ 106 сая доллар төлөх ийм шийдвэр бол гаргасан байгаа. За бид нар нөгөө талтайгаа СИТ-ийн дуудагийн нэлээд хүндхэн хэлцээр хийж хийж энэ үнийн дунг бол 70 сая л бол буулгасан байгаа. За энэ 70 сая долларын үрийн асуудлыг бол бид нар бол төлөхөөс өөр аргагүй. А ер нь бол энэ мөнгийг бол ер нь явандаа бол энэ хаарсус компани ашиглалтэр нээлттэйгээр зарлах замаар шинэ орж ирж байгаа хөрөнгө оруулагчийг энэ хэмжээний мөнгийг оруулж ирээчээ гэдэг ийм хүсэлттэйгээр нөхцөлтэйгээр боловсролтойгоор явуулж энэ одоо төсөв дээр шууд учрах 70 сая долларын үрийн дахин зохион байгуулалтыг бол хийнэ гэдэг ийм одоо зорилготойгоор засгийн газар бол ажиллаж байгаа. За энэ чиглэлээр суул уурхаан сайд бол тодорхой үр хүлээгээд бол ажиллаж байгаа. За дараагийн асуудал бол Just холбоотой асуудлыг ажлын хэсгээс хариулчаарай. За Чалкогийн үртэй холбоотой асуудал бол одоос бид нар энэ тавьсан 350 сая евроос нүрсний үнэ унж цагийн байдал хүнд байгаач бол үр дарах ажлыг бол байнга бол хийж ирлээ өнгөрсөн хугацаанд. Хүүн бол одоо бол бүр өндөрсөн байгаа шүү. Одоо ингээ хүүн ихсчлээ, өндөр хүнтэй зээл авлаа л гэдэг ийм түрүү аяарва гэшүү яриад байсан. Одоо өнөөдөр тэр үед авч ирсэн 350 сая долларын Чалкогийн зээлийн хүүн одоо 10.2% хүрээд явж байгаа. Энэ дахиад бол бас өндөр байсан. Бид нар бас хилцээрийн үр дүнд явсааргаад энэ арай гэж одоо 10.2% хүүтэйгээр энэ үрийг төлөө явж байгаа. Үлдэгдэл нь бас 110 сая доллар бол байгаа гэж ингэж ойлгож байгаа. Ажлын хэсгийн. За дараагийн нэг асуудал нь бол энэ үрийн гадаадын гадаадаас бол хөрөнгө уусгах замаар энэ дотоодын үрийн асуудлаа цэгцлэхгүй бол бид нар бол дотооддоо бол ажил хийх компаниудаас дээрээс нь банкнуудаас авах зээл энэ компани руу гарах зээлийг бол дандаа бид нар бол төсвөөрөө авдаг. Энэ төсвийн алдагдал бол бас 2012 оноос бас ихтэй. 12 оны сонгуулийн жил дээр бол бид нар бас сонгуулийн жил гэж хөрөнгө оруулалтуудыг маш их тавьж одоо анхны нэг их найдын үр үүсэж исэн ийм түүх бол байгаа шүү дээ. Гэтэл дахиад би уртлаа хийж ус төрчмөргүй байна. Энэ би болж байгаа энэ дотоодын бондынхаа өрүүдийг бол бид нар бас таах ёстой. Энэ үднээс бол энэ зохицуултуудыг бол хийгээ явж байгаа. За дотоодын нийт бүтээгдэхүүнд их засгийн газрын үрийн хэмжээг бол бас гаргадаг. Бид нар нодлоо ярьж байгаа 58.5%-аар тогтоосон. За энэ жил бол 16 онд 55%. Тэрний дараа бол ингээд тодорхой хэмжээгээр буураа 50%, 40% гэдэг ингээд 2018 он хүртэл явах ёстой. За дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулах замаар бол энэ усуудын үрийн хэмжээг бол суулгасан энд бол бас харьцуулсан судалгаа байгаа юм. Одоо бол жишээлбэл дотоодын нийт засгийн газрын үрийн хэмжээ нь бол 220-30% өрцөн одоо хоёр улс байгаа Япон, Грек гээд. За мөн 250 орчим хувьтай 10 улс Итали, Америк, Испан гэх мэтэр ингээд явж байгаа. За дотоодын үрийн хэмжээ нь 100 орчим хувь дээр бол гадаадын өрн дотоодын бүтээгдэхүүнтэй хэмжээ нь бол 13 улс байгаа Сингапур, Франц, Канада гэдэг 100 орчим хувь дээр. За мөн нэг 80 орчим хувь дээр явдаг 26 улс байна. Герман, Барисел гэх мэтэр гээд. За манайтаа бол ойролцоо буюу одоо энэ 55 хувь дээр явдаг 35 улс байгаа. Польш, Шотланд, тэнд дунд ингээд Монгол улс ороод явчих. Энд ямар нэгэн мөнгөн медалийн тухай бол асуудал байхгүй шүү дээ. Тэр энийг одоо энэ чэнэс харахад одоо харагдчихж байгаа шүү дээ. Дэлхийд нэг хоёрт ороод янз бүрийн мөнгөн медаль аваад байгаа зүйл бол байхгүй байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байгаа маа. За ажлын хэсэг үргэлжлүүлээд бас хариулж байгаа. За хин хариулах юм. Энд дээр ажлын хэсгийн микрофон нэр алдан тушаалаа хэлээд тэгээд хариул. Ганц цогц сангийн өнө төрийн нэр мчийн дараа. А жас компани толботоор засгийн газраас гаргасан баталгаа байхгүй. Засгийн газар энэ компани өртөө холбоот ямар нэгэн хариулт хүлээхгүй. За ярил. Батрид нэш. За энэний дараач яа сануулад хэлээр. За баярлаа. Тэгэхээр зэрэг одоо бол яг хөө ингээд үр зээл бол нэг санаа зовхон байхгүй л гэт ингээ яриад байгаа юм л да. Тэгэд энэ бодит байдал дээр чинь бол үр зээлийн асуудал чинь бол үнэхээр одоо үндэсний улс орны эдийн засгийн аюулгүй байдлын асуудал болчиход байна штэ. Би бол энэ өмнөх парламентын хуцаанч тэр за энэ одоо 12 оноос байгуулагдсан их хурлын үйлчлэл холбогдох албан тушаалтнууд ерөнхий сайд нарт би асуулга тавьж ийсэн. Яг одоо энэ үйлсэн өр зээлтэй холбоотойгоор тухайлбал бол энэ 12 оны одоо 2 сард
Тухай үед ерөнхий сайдаар ажиллаж байсан Батболдод би асуулга тавьсан 2 сарын 2-нд. За асуулгын хариугаа авсан. За Нормын Алтан хувь хүмүүс одоо 11 сарын 2012 оны 11 сарын 22-нд. За мөн их хурлын дараахт мөн 2013 оны 3 сарын 1-нд гихмичлэнгээр ингээд энэ асуулга тавиад тэгээд хууль зарсны дагуу ингээд материалууд нь ирсэн л дээ. Тэгэхээр өнөөдөр бол энэ танилцуулагдж байгаа энэ тоо мэдээлэл бол зөрөхгүй байгаамаа. 90 оноос хойш одоо авсан өрзөлийн чинь хэмжээ бол 1.9 тэрбум долларын чинь хэмжээнээс бол өөрчлөгдөхгүй зөрөхгүй байгаа шүү дээ. Та бол энэ хувийн хэмжээл тэр дундаа одоо хөрөнгө оруулалт хэлбэрээр оруулсан нөгөө оюу толгоон 5.4 тэрбум доллар энтрийг бол оруулаад тооцоод ингээд зэрэгцүүлээд байна л да. Тэгээд энэний чинь бол бас заагж ялах хэвчтэй шүү дээ. Таны одоо Дубайд очиод гэрээ хийгээд Дэлхийн банк санхүүгийн 11 ламбард нь тавьчихад автсан энэ зээл чинь бол одоо та бүхний авсан нөгөө 7.1 тэрбум доллар дээрш нэмэх юм бол бүр талигаад өгнө шүү дээ. Тэгээд ийм имийг бол одоо ингээд янз бүрийн байдлаар одоо нэг уснаас хуура гарах ийм бодлого зэрэг тэгэхээр энийг бол яг бодтойгоор одоо ярмаар байгаа юм. Яг одоо ямар хүндрэл нөхцөл. Одоо бодтой бий болсон хүндрэл нь юунда байна гэхээр зэрэг энэ чинь арилжааны зориултэй. Өмнө нь бол одоо их бага хэмжээтэй олон газраас авсан байж болно. Тэр бол улсын валютын сангаас хөсөөлөө тийм үү? Тэгвэл тэр чинь бол дандаа хөгжлийн энэ эдийн засгийн одоо тулгумсан хямралыг даван туулахтай холбоотой урт хугацаатай нэн өнгөлтэй нөхцөлтэй энэ зэйлүүдийг л авч ашиглаж ирсэн байж тээ. Гэтэл та нөхцөл маань бол маш богино хугацаантай арилжааны ийм зэйлүүд оруулж ирээд тэгээд оруулж ирсэн зэйлээ ашиглаж чадахгүй өнөөдөр ч гэсэн одоо Чингис фондноос одоо 500 гаруй тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний доллар одоо зүгээр сул хөвгийн төлөө хэвтэж байгаа шүү дээ. Та нар энэ ямар ч бодлогогүй оруулж ирсэн одоо нөгөө шаацгаа зүү болоод хийх газар олдохгүй гэдэг шиг зөв зөвөр одоо сэтгэлийн хөөрлөр байдг юм уу эсвэл одоо цаана ашиг сонирхлын юм байна. Ийм хэмжээний зээлийг одоо гарын үсэг зураад ингээ авах юм бол цаана ашиг сонирхлын юм байна гэдэг чинь одоо хэвлэл мэдээлэлэр зөндөө ярьдаг шүү дээ. Тэг ийм зорилгоор нэг улс орныхоо нэг жоохон олон улсад бие болсон аятай эерэг нэр хүндийг нь ашиглаад ингээ дарилжааны зээл авчаал тэгээд тэрэндээ одоо улам цааш нь өргөжлүүлээд ингээ аваад яваад шүү дээ. Би Чингис фондыг зөвхөн жишээд жилээд байгаа ч бол та нар зээлийн ерөөсөө бүр одоо нөгөө цангасан хүн давуу суусан хүн одоо бүр цангаан тайлэгдгүү гэдэг шиг одоо бүр зээлийг бол ерөөсөө ямарч хяналтгүйгээр авахар байна л та. Та одоо гадуур тэнд яваад тэгээ 750 сая доллар хөгөөд ирсэн байна. Одоо дахиад гуугаал говьшаал ингээл яваад байгаа юм байна. Бас улс улс орнуудаас тэрбум тэрбумаар нь одоо доллар авна гэж яриад байгаа юм. Тэгээ энэ зээл чинь одоо юунд зориулж ашиглах юм? Энэ чинь ямар одоо нөхцөлтэй юм? Нөгөө авдаг 5 жилийн хугацаатай 25% хувьтай зээлшгээ ийм богино хугацаатай өндөр одоо бүр 5 биш 10 болсон юм байна л да. Тэгээ 10-11% хувьтай ийм одоо зээлэнд оруулж ирээд ингэ шахуулчих юм уу? Одоо барьж байгаа бүтээн байгуулж байгаа бүтээн байгуултыг үүсгэж байгаа юм биш. Хамгийн гол нь хэвийн урт хугацаатай нэн өнгөлтэй нөхцөлтэй бага хүүтэй ийм зээлээр тодорхой хэсгийн санхүүжүүлж явсан энэ дэд үтсийн бүтээн байгуулалтын ажлуудаа ийм арилжааны зээлүүдээр санхүүжүүлчихэд тэгээ яг хөө энийг сүулт нь манай өр хойч хөвгдөлтөлчих юм байгаа мгаа тэвнэг ингээд яриад байгаа чинь ард түмэн бидний санаа зовоод байгаа зүн шүү дээ. Тэг ийм юм тав хүмүүнийг заагж ялгаж одоо за хариулъя. Гүйцэд ичээ дэмж асуул. Хариулах хэсгээ. Гүй та зөндөө асуулт асуучлаа Батлын гишүүн ээ. Тэгээ ерөнхий сайдыг явахаар тэних болчтой юм байна. Таны Солонгос ойрхон ойрхон явдгийг би бас юу гэж нэрлэхийг бол мэдэхгүй байна л да. За тэр бол яах вэ? За ер нь бол оюу толгой дээр бол оюу одоо би тоо бодсон тоон дээр яарэ. За бид нар 21.6 тэрбум долларын зээлтэй гэдгийг сая хаяарваа гишүүн ч гэсэн хэлчихсэн. Тэгээ энэ дотор байгаа энэ дотор чинь шууд хөрөнгө оруулалт хэлбэрээр толгой компаниас охин компанид олгосон зээлд хүртэл явд юмаа гэд хэлж байгаа. Энэ бүх зээлүүд чинь
21.6 тэрбумын 10.6 нь энэ ангил дотор орж байгаа. Тэгээ энийг ойлгоод өөрсдөр байсан үеийнхээгээ болохоор энэ чинь оюуд толгойн зээл байхгүй орж тооцох ёстой гэдэг таны үед тооцож байсан тэр зээл чинь ч гэсэн энэ 21.6 дотор ороод явж байгаа тоо шүү дээ. Тэгээ тэр үедээ хэрүүлэхгүй болонгуудаа одоо хэрүүлээгээд хэлж. За дараагийн 21.6-гийн 10.6 нь шууд хөрөнгө оруулалт. Дараа нь дотоодын айж ахуй нэг чинь 2 тэрбумын зээлтэй. Дараа нь арилжааны банкуудын гадаад өрн бас 2 тэрбум зээлнэ. Хөгжлийн банкны зээл нь 1.3. Төв банкны гадаад өгөх нь 1.8 тэрбум. Засгийн газрын гадаад өрн 3.6. За түрүүний тэр 1.3-ийн баталгаатай нэлгэр ингээд 4.9 болж. Ийм л тоонууд ярьж байгаа шүү. Тэгээ энэ тоонуудыг болохоор аль өнцгөөс нь тайлбарлуулах яг адилхан тоог ярьчаад өөрийнхөө өнцгөөс тайлбарлахаараа үнэхээр хэрэгтэй байсан ашигтай байсан гэл үгүй болохоор тийм зүйл рүү бол ярдгаа болоорё. Би оюу толгойг ярьж байгаа учраас хэлчихв. Тийм учраас таны хэлдэг одоо энэ буулаад байгаа оюу толгойд ирж авсан энэ хөрөнгө оруулалт чинь таны улс төр хийгээд байгаа 21.6 дотор орцсон явж байгаамаа Батэрдэн гишүүнэ гэдэг би тайлбарлаад байгаа. Дараагийн нэг асуудал нь богино хугацаатай зээл та нар аваад байна. Бидний үе тийм байдгүй гэд. Гэхдээ чинь яг л бүгд болцоо болцоогоор авч байгаа ш. Би түрүүний хэлдэг 580 саяын зээл Чингис Бонд хоёрын зээл хоёрын нөхцөл нь бол яг адилхан. Хугацааныхаа хувьд ч гэсэн. Ийм зүйлүүд төр битээ уус төрчлөө. За таны одоо шинжлэх ухааны Чингис Бонд байна. Энэ Чингис Бондын нийт зарцуулсан хөрөнгөийн 28% нь суур дэд бүтцэд одоо зам бусад одоо дэд бүтцийн хөтөлбөр зарцуулсан. Яг зайшгүй өгсөв. А 72% нь бид нар 1400 үйлдвэрийн төсөл санхүүжүүлсэн байхгүй юу? Бизнесийн өөрөө эргээд төлөх ёстой. Тэгээд хэдхэн том компани авлаа гэдэг. Эн дээр бол бид нар жижиг дундын чиглэлээр оруулж хэдэн 100 компаниуд энэ зээлийг бол авч явсан. Ажлын хэсгийнхэн босоод яг тэр компаниудад авсан тоогоо үржлүүлээд яг юугаар нь хэлчих. Аа судалгаагаар яг энэ мэрэгчлэтнүүд оруулаад судалгаа хийж үцхэд жага 6 аймгийн төвийг одоогоор бид нар холбоод байна. Энэ жил бид нар дараагийн аймагуудыг холбоно. 6 аймаг руу явсан замыг хүртэл тооцоход 10 жилийн дотор эдийн засгийнхаа хувьд бол үр ашигаа өгөөд нөхчих юм байна гэдэг энэ тооцоо нь гарч байгаа шүү. Бидний зээлийн хугацаатай яг таарчих. За ажлын хэсгийнх нь нэмээд тарилцчих төстэй. За байрсагт руу нэмдэр шинэ үлдээсэн. Байрсагт. За би энэ өртөө холбогдуулаад манайхан бол нилээх улс төржөө тайлбарлаж байна. Би тэгээд нөхцөлөдлө бүгдээр зөв ойлгоё гэж бодож байна. 2011 оны батлсан. Тэрнээс өмнө бол Монгол улс хөнгөлтөө зээл тусламж авдаг ус. Засгийн газрын баталгаа гаргадгүй ийм хүлтэй байсан байхгүй. Өөрийгөө хязгаарлалцсан ийм хүлтэй байсан нэг талаас. А нөгөө талаасаа бол манайх баг орлоготой оронд бол Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, Колоссын валютын ингээ ангиллаар баг орлоготой оронд ордог байсан учраас Монгол улсад арилжааны зээл өгж болохгүй гэд тэр улсуудын бодлого нь өөрөө тийм байсан байхгүй. А 2011 оны сүүлээр бол манайх Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкны ангиллаар доогуур дундаж орлоготой улс болсон. Одоо Дэлхийн банк яг одоо бол манайхыг дээгүүр дундаж орлоготой улс болгочиход байгаа шүү дээ. Үзүүлэлтэр. Тэгээд нэг талаасаа манай арилжааны зээл өөх боломжууд нэгцсэн байхгүй. А энэний дараагаар бид нар төсвийн хуулинд өөрчлөлт хийгээд зөвхөн хөнгөлтөө зээл тусламж авдгаа болоод арилжааны зээл авдаг болъё. А засгийн газрын баталгаа гаргадаг болъё. А энийгээ бол өрийн удирдлагын хуулиараа зохицуулъя. Тэгээд энэнийхээ хязгаарлалтуудыг бүгдийг төсвийн тогтвортой байдлын хуулиараа хязгаарлая гэд дөрвөн хязгаарлалтаар хязгаарлалцсан байхгүй. Яг энэ хүрээнд дотор л асуудлууд бол яригцсан. Одоо оюу толгоон бондын асуудлыг 250 сая долларын асуудлыг яриад байна. Тэр бол арилжааны зээл бол юусе биш. Монгол улсын бондыг худалдаж авсан эхний транчийн 3% авсан. 100 сая. Дараагийн транчийн 1.7% хүүгээр авсан байхгүй. Тэрний дараагийн транч 50-ийн 1.7% дандаа 5 жилийн хугацаанд ингэж авсан. Чалкогийн 350 бол тухайн компани оптик агримент хийсэн байхгүй. Ийм зохицуулт нь энэ бол энэ хууль гарахаас өмнө хийсэн зохицуултууд. Арилжааны зээл бол ерөөсөө биш. Арилжааны зээлийн хамгийн анхны их үүсвэр нь бол намайг ажлаа өгөөд хаяа хэрва сангийн сайд болсон байхад бид нэр евро бондын бэлтгэл хийжгаад евро бондыг л хамгийн анх босгож ирсэн шүү.
Тэгэхээр одоо бол бид нар үрийн тухай ойлголтуудаа бол бүгд төр жигд болгоод шалгуур үзүүлэлтүүдэд яаж хангаж байгаа вэ гэдэг зүйл дээр ярих хэрэгтэй. А одоо байгаа манай энэ жилийнх бол дотоодын нийт төлөвт харьцуулсан харьцаагаар 55%. Энэ 55%-ийн доор байгаа. А тэгэхээр би бол юу гэж хэлэх гэдэг нь ихлээр одоо бол бид нар хоёр зүйл ярих хэрэгтэй. Одоо авсан зэйл бол бид нар үрийн дарамтнд орсон зүйл ерөөсөө баг. Хамгийн гол нь оруулж ирсэн зэйл юунд ашиглах юм? Иргэн төлөх менежментийн төлбөрийн асуудал дээр л бид нар өөрсдөө ярилцах хэрэгтэй. Энэ бол өөрөө улс төрийн асуудал биш байхгүй юу? А бид нар улс төржил хоорондоо яриад байх юм бол Монгол улсынхаа өрсөлдөх чадрын индексийг бууруулаад яг энэ хэмжээгээр улс төрийн эрсдэл чинь нэмэгдэхээр гаргаж байгаа бондын хүү өгөөж чи хүүнд өсөөд өгдөг ийм л буураад өгдөг ийм л асуудал болно шүү дээ. Тийм учраас бид нар энэ үрийн албатай асуудал дээр бол тэгтээ зүгээр хардар цагаан дээр бичсэн тоонууд байгаа. Хин ямар шийдвэрээр авсан бэ? Засгийн газрын бүх шийдвэрийг энэ чинь улсын хурлаараа баталж өгөөд хэмжээ хязгаарыг тогтооцсон байхгүй. Энэ хүрээнд дотор л ажиллаж байгаа шүү дээ. Инээс давна гэх юм бол хууль зөрчсөн асуудал болно. Тийм учраас ийм зүйл байхгүй байгаа. А хин нь ямар шийдвэрээр ямар хүү босгож, бонд босгож, эсвэл арилжааны зээл босгож, эсвэл шууд хөрөнгө оруулалтууд хийгдсэн бэ гэдгээл ялгаж салгаж ярих хэрэгтэй. Тэгэхгүй бүгдээрээ ерөнхий тоотоо ямар шийдвэрээр ямар хэмжээний мөнгө яах гэж оруулж ирсэн гэдгээ ярихгүй ингээд суугаад байх юм бол нийгэмд буруу ойлгогдоно. Энэ бол дотоод буруу ойлголтод зогсохгүй гадаадын хөрөнгө оруулагч нар манайх руу хөрөнгө оруулахаасаа болгоомжлоо зогсох ийм нөхцөл байдлыг энэ улс төрчд нь өөрсдөө бий болгоод авах хэрэггүй. Тэгээ ийм байдлаар асуудалд хандаач ял гэж ингэж хүсэж байгаа. Инквайришо. За үнэхээр энэ урд нь бол санхүүгийн хатуу сахилга батыг сахичвэж дөнгөж 2011 он гэхэд Монгол улс дундаж орлоготой орон болж бид энэ зах зээлийн энэ нийгэмд зорьсон дорилттой биелүүлсэн л олон улсын зах зээлээс бизнесийн зээл авах болцоо бүрдсэн. Дагаад хэлье. Нүр их хөдөлмөр санхүүгийн хатуу сахилга батын үр дүнд зөвхөн хөнгөлтөө урт хугацааны зээлийг ашиглаж байж ийм байдал үүссэн. Тэгээ их боломжн дээр буусанд засгийн газрын нэр хүндийг өндөр болгож өгсөн, эдийн засгийн өсөлт 17% өгсөн, хангалттай валютын нөөцтэй. Тэг өнөөдөр бид нар юу болчих вэ гэдгээр яриа суулж байна шүү дээ. Үнэхээр бид нар тэр хязгаарлагдгүй нөөцөө үршихгүй зарцуулж гисэн. Бидэрт олцсон эдийн засгийн туулийн таатай тэр алтан үеэр бид буруу ашигласан. Өнөөдөр бизнесийн сургуульд түүхийн үнийн өсөлтийг ухаалаг ашигласан Казахстаны жишээ энэ үе буруу ашигласан Монголын жишээ гэдэг үед ийм хоёр хичээл ордог болсон явж ирэл л дээ. Туулийн харамсалтай нөхцөл байдал байна. Тэр би энэ сүлүүийн энэ гадаад зээлийн асуудлууд ноцтой байдлаар ороод байгааг л ерөөсөө засуух гээд байна л да. Үндсэндээ бизнесийн салбараас зах зээлээс татдаг боломж нь үндсэндээ хязгаарлагдаад ирлээ. Засгийн газар өршлөх чадвар 4 дахин унчлаа. Тэгээс сүүлийн ингээд улс төрийн шинжтэй тэрбум доллар их гүрнүүдээс зээл авах асуудал орж ирээд байна л да. Энэ зүгээр өгдөг зээл биш. Дандаа цаанаа дагсан улс төрийн тулгалт бол дагаж явдаг юм ноцтой байдлаар л ороод байгаа. Нөгөө талдаа сандрахтаа бид богино хугацааны зээлийг их хурдан авч маневрлж эхэлж байна л да. Би энэ самуро бондыг ярих гээд байна л да. 290 сая доллар бид нар зээл авахын тулд 19.2% буюу 55.6 сая долларын зуучин хөлсөнд хэлсэн баг. Туулийн ноцтой асуудал шүү дээ. 290 саяг авахын тулд 55.6 сая нь Монгол улсын талд орж ирээгүй. За одоо сүүлийн хатгаарж байгаа юм бол засгийн газрын дотоод зээл яг хэд байгааг ерөөсөө харуулж байна. Дотоод бонд хэд байна? Одоо 16-18% л дотоод бондыг гаргаж их үсрэл татчих байна. Буюу эдийн засгийн цусны эргэлтийг засгийн газар өөрөө сорж байна л да. Өөрө 16-18% бонд авч зээл авчихад буцаагаад 5%, 10% тараагаад байгааг хэрэвс ойлгохгүй. Энэ цэвэрл улс төрийн зорилготой сонгууль хүртэл ашиглах ийм юм яваад байгаа шүү бах. Тэгээ энэ чинь төрийн банк чинь хэр дийлэх юм бэ? Хэр даах юм бэ? Ямар хугацаанд энэ ард гарах юм? Энэ чинь өөрөө эргээд л бусаа дахиад системийн хямралыг л дагуулна шүү дээ. За мэдээж энэ улс даяараа л үрийн дарамт сүлжээ яриад байна. Иргэн болгон
аж ахуй нэгж болгон. За ингээд засагтайгаа төрттэй хүмүүс Монгол банктайгаа бид өрийн дарамтнд орчихсон. Та бол одоо арчлан намын эрх хөрчж байгаа үед бол Монгол улсын түүхэн дагуух их мөнгөөр л одоо бид зарцуулт хийлээ шүү дээ. Ашиглалаа, ажиллалаа. Улан таны хэлсээр ажил их хийсэн болохоор амьдрал сайжрахар санагдаад байна. Гэтэл гарч байгаа тоо баримт маань Монгол улсад бүртгэлтэй байсан аж ахуй нэгжүүдийн бизнес эрхлжээс аж ахуй нэгжүүдийн 48.1 куб буюу 62,500 компани аж ахуй нэгж үйл ажиллагаа төр болон бүр бүсэн зогсоодсон байна. Энэ бол улсын бүртгэл статистик ерхий гадрын хамгийн сүүлийн юм. Энийг та юу үтэж байна? Энийг цаанч олон хүн ажилгүй орлогогүй болсон. Эргээд нэг зээл өрийн дарамт. Энэ олон гэр бүл толгораад байна шүү дээ. Нөгөө талдаа энэ улс төрийн нөхцөл байдлын талбаатаагаар үндсэндээ гадаад хөрөнгө оруулалт унсаар авгаад яг манай засгийн газар үйт таарцуулахад бол 26 дахин буурчаад байгаа. Тэний учир шалтгааны та нар болохоор гадна талаас хайгаад байгаа юм. Ягаад Монгол улсад гадных нэгтгэж мөнгө өгөхө болчих вэ? Энийг нэг харуулж өгөөч. За ардын намын зээл гэж үр тавьсан гэж яриад байх юм. Одоо 2011 оны бид улсын төсвөөс гадаад дотоод зээлийнхаа хүнд 37.5 тэрбум төгрөг төлдөг байсан Монгол улс. 37.5 тэрбум төлдөг байсан. За одоо хэдийг төлж байгааг та мэдчихэж байгаа юу? 25 дахин нэмэгдсэн. 947.5 тэрбумыг төлж байгаа. Ягаад бид ийм өрмөн юм төсвийн юм том дарамт болоод бид хөрөнгө оруулахыг чадвар алдаа зөвхөн үр зээлд хилдэг болчих вэ? Монгол төгрөгийн ханш маань үндсэндээ нэг дахин суларлаа. Манай засгийн газрын үед засгийн Монгол банкны Монгол төгрөгийн ханш одоо 900 орох гээд байна. Яавал нэг Тот бонд. Ерөнхийсэд. За энэ хөрөнгөний асуулт нэрвэлээ. За өнөөдрийн байдлаар бол дотоодын бондын хэмжээ бол 3.38 төгрөгтэр бол байгаа. За мөнх утга хөгжлийн банк босоод самура бондын тэр ихний төлөлтүүд ямар учраас хийгддгийг, ямар нөхцөл байдгийг. Тэгээд санхүүжүүлсэн үйл төрх төслүүдтэйг хэлээд. Тэгээд би араас нь 3-4 дугаар асуултанд нэрвэлээ. Ажлын хэсгийн микрофон 2. Мөнх төвлөлийн банк самруу бондыг анх гаргахад хөгжлийн банкнаас гаргасан Японы йенийн дотоод зах зээл дээр гаргасан зөвхөн Япон улсын хөрөнгө оруулагч нар оролцсон самруу бондыг гаргах стандартын дагуу Монгол улсын хөгжлийн банкн дээр засгийн газрын баталгаа гаргаж, Засгийн газрын баталгаан дээр Япон улсын олон улсын хамтын ажиллагааны банк буюу Япон улсын төрийн өмчит хөгжлийн банк нь давхар баталгаа гаргасан. Тэгэхээр энэ давхар баталгааны шимтгэл нь жилийн 2% шимтгэл нэмэгдсэнийг самраа бонд 10 жилийн хугацаагаар нь нэг дор судгасан. Энэ дүн нь бол нийт самраа бондын дүнгийн 19% тэмцсэн. Тэгэхээр энэ судгал нь манай гаргасан самраа бондын хөрөнгө оруулагчдад очих санхүүгийн эрсдлийг бүхэлд нь Япон улсын төрийн өмчит банк таажсан болохоор эрсдлийн сан байгуулах энэ угаасаа журмаар өгт юм. Цаа журмаар өгт юм. Төлөхгүй шууд хариулаарай. Зүгээр л. За асуултанд хариулж дуусгая. Өөрөстэй дараа асуултанд дараа. Бусад улсын самраа бонд гаргасан нөхцөлтэй харьцуулахад манад илүү хөнгөлтэй нөхцөл олгосон байсан. Тэгэхээр Монгол улсын бүх санхүүгийн эрсдлийг Япон улсын төрийн өмчит банк даасан учраас энэ даатгалын шинтгэлийг төлөх Япон улсын дотоод одоо тавьсан журам шаардлагын дагуу төсөн дүн баамаа баярлалаа. За баярлалаа. Инг төвшин. За ажилчлалын хариулах юм. Хин хариулах. Ерөнхийс. За ерөнхийс. Энэ ажлын хэсгийн гишүүд загнахаар ингээд нөгөө асуулт масуултыг мартаад хариуцмаар хэвчээсэн та нар битэн ингээд ажлын хэсгийн гишүүдийг загнаад хэлт. За бондыг юун зарцуулсан талаар ер нь бол экспортыг дэмжих импортыг орлох төслөө 696 төсөлд
санхүүжилт хийсэн. Хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн төслүүд дээр 165 төсөл, жижиг дунд үйлдвэрийн төслүүд дээр 466 төслийг бол энэ бондын босгосон хөрөнгүүдээр бол. За ер нь бол бодлогын хувьд бидний хооронд байгаа гол зөрүү нь бол тэн дээр л байгаа л да. Бид нар бол хуучин орж иржсэн мөнгөө нэг хэсэг бол дандаа хүмүүсийн гар дээр бэлнээр тараах нийгмийн чиглэлийн ийм зүйл яж ирсэн. А сүүлийн үед бол дандаа бүтээн байгуулалт энэ зүйл рүү бол хийлээ. Энийг бол буруу зүг ярьна гэдэг бол эргээд хүмүүсийн дүгнэхэд а ер нь бол өнгөрсөн 3 жилд баригдсан автозамын урт бол сүүлийн 76 жил баригдсан автозамын уртаас бол урт гарсан. Илүү хол зам гарсан. Сүүлийн 40 жил хийгдээгүй эрчим хүчнийхээ салбар дээр 1 мегаваттын чадлаа нэмээгүй байсан. Өнгөрсөн 3-4 жил 343 мегаваттар нэмэгдэж байгаа. Хуучин бид нар бол энэ 70-80 жилд бол 100 мянган айлын орон сууц барьсан ерөнхийдөө. Одоо бол жилдээ бид нар 25 мянгыг барьж байгаа. Японы орон сууц орсон гэх мэтээр ингээд бол бүтээн байгуулалтын чиглэлээр бол хийсэн зүйлүүд бол их байгаа. За гадаадын хөрөнгө оруулалт юунаас орж буурсан бэ? Энэ дээр ямар дүгнэлттэй байгаа юм бэ гэдэг зүйлийг энэ хоёр гишүүн асуусан. Энийг бол би биш, ер нь бол гадны дотны хөрөнгө оруулагчтай бол олон газар орчуулцдаг бол ерөнхий хэд хэдэн зүйл ярьж. Нэгдүгээрт бол Монгол улс өөрөө гадаадын хөрөнгө оруулалтаа бууруулах энэ хууль эрх зүйн орчин бий болгосон. Стратегийн салбартах энэ ажлуудаа шинэ хууль гаргаж зохицуулалт хийж эхэлсэн. Энэ бол хөрөнгө оруулагчдыг бол үргэлжсэн. Урт нэртэй хууль гаргасан. Оюу толгоон 2-р шат нь бол шууд залгаж бас явж чадаагүй. Хотел Монголиа гэдэг имиж үүссэн. За хамгийн гол нь бас дахиад олон улсын зах зээл дээр энэ түүхийн эдийн бүтээгдэхүүнүүдийн үнийн бууралт гэдэг гисэн ийм нөлөөллүүдээр гадаадын хөрөнгө оруулалт бол буурсан гэдэг зүйлийг бол очин газар болгон хэлдэг юм аа. За Инк төвшин гишүү. Дандаа 5 минутаар явж байгаа шүү. Байна. За энэ нэг өрийн асуудлыг одоо нэг яримаар яаж яримаар байгаа. Тэр нам энэ нам гэхгүйгээр энэчтэйгэл Монголын ард түмний ил төлөхөр болчлоо л доо. Тийм учраас яг бодтой байдлаар яг хэд байгаа юм, яаж төлөх юм гэдэг юм бол уг нь яримаар байгаа юм аа. Үнэхээр өртөө бол болчлоо л доо. Том өртөө болчлоо. Тэгээ энэ өрөө яаж төлөх юм гэдэг юм аа бодсон тооцсон юм ер нь байноугүй юу гэдэг юм байна юм л да. Нэгдүгээр асуулт бол тэр нөгөө 58.3 гэдэг чимж одоо байна уу байхгүй юу тэрэн дээр. Тэр эсвэл давдсан уу? Эсвэл байгаа юу? Тэрийг нэг яг нэг бодтоогоор гэдэг аргачлал нь бол яг өөрөөр гэдэг ингээд яриад байгаа. Тэрийг нэг хэлж өгөөмөр байна. Хоёрдугаарт нь тэр нэг энэ өрийг яаж төлөх юм бэ гэдгийг юм уу тооцоо хийсэн юм уу юм 16, 17, 18, 19 тэр тооцоо байгаа юугүй юу? Эсвэл одоо биднээс хойш галуу юус чаах уу гэдээ ингэж явж байгаа юу? 14-р Лютик хааны нэг юу гэдэг юм надаас хойш галуу юус чаах уу гэж. Тийм байна уу? Тэр тооцоо байна уугүй юу? Гол нь тэрийг л асуухлаа байна л. Түүнээс чи одоо тэр өрийн тухайраа л одоо тийм тэр нам энэ нам гэж ярихаас илүү энэ ард түмэн дээр нуруун дээр ирэх учраас та бүхний хувьд бол яг тооцоо байна уу гэдгийг л би асуух гээд байна л. Сайхан мэл ирэх гэсэд энэ дээр яг ямар тооцоо байна та? Нөгөө 58-тэй байна уу эсвэл давцсан уу? За их төвшин гүшүүний асуулт нь хариулъя. За улсын хурлаас тогтоож өгсөн үрийн хязгаараар бол энэ жил бид нар бол дотоодын нийт бүтээгдэхүүнд харьцуулснаар бол 55% дээр бол бид нар гадаад үйлчлэлийнхээ асуудлыг бол барьж явах ёстой. За энэний дагуу бол бид нар бол 15 оны эцсийн байдлаараа хийсэн энэ зүйлээр бол 52.3% таа бол явж байгаа. Бид нар бол энэ жилийнхээ гүйцэтгэлээр бол их хурлаас тогтоосон энэ 55% дээр дотор бол барина гэдэг ийм одоо гүйцэтгэлээр гарна гэсэн ийм байдлаар бол ажиллаж байгаа. За зээлийг бол хэрхэн эргэж яаж төлүүлэх вэ? Энэ тал дээр бол Улсын хурл бид бас түрүү хэлсэн 2000
15 онд бол бид нэр шинэ хууль гаргасан. Энэ хуулийн дагуу бол засгийн газар бас энэ өрийн удирдлагын менежментийн талаар өрийнхөө энэ иргэн төлөлтийн талаар бол бас үйл ажиллагаа хийж энэ журам төлгөө бол батлах ёстой. За энэ төлөлгөөг бол бас Жэрд нот гишүүнийг сангийн сайд үйж явах үед бол бид нэр боловсруулж эхлээд тэгээд энэ оны эхэнд бол бид нар бол батлсан байгаа. Засгийн газар дээр за ер нь бол биднэрт бол өрийн асуудлаа бол тодорхой зохицуулалт хийх бол бүрэн боломж байгаа. Засгийн газрын хувьд бол өөрийнхөө хүлээх одоо өрийн хэмжээг одоо энэ ирэх 1 2 3 жилдээ бол төлөөд явах болцоо бол байгаа гэж ингэж харж байгаа. Маш олон бол болцоонууд бол жишээлбэл одоо тийм сая бид нар Азийн хөрөнгө оруулагчдын чуулган дээр шинээр байгуулагдсан жишээлбэл Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкны удирдлагтай бол уулзсан. Монгол улсад бас хэрэгжүүлсэн байгаа урт хугацааны энэ жишээлбэл зам руу оруулсан хөрөнгө оруулалтын их үүсвэрийг бас энэ 20 30 жилийн урт хугацааны зээлийн их үүсвэрлөө бол орж жишээлбэл шилжүүлэх ийм боломж хүртэл бол гарч ирж байгаа. За дээрэс нь бас тодорхой хэмжээний олон улсын институт байгууллагуудтай энэ өрийн менежментийн чиглэлээр тодорхой зөвлөгөө авч ажиллах, энэ төлөвлөгөөг боловсруулах, энэ асуудлыг хийх чиглэлээр бас хөгжлийн банкн дээр бол холбогдох гэрээ хэлцлүүдийг хамтарч ажиллах энэ асуудлуудыг бол хийгээд явж байгаа. Нэг үйлдэл бид нар бол ямар ч байсан өрийн хязгаарынхаа таацан дотор энийгээ барьж явж байгаа. Засгийн газар бол өөрийнхөө хүлээх үүргийг бол биелүүлж явах бүрэн боломжтой гэж ингэж харж байгаа. Баярлалаа. За нэмэлт асуулт авах гэж 5 минут дараа. Дэмбрэл гүшүү. Дэмбрэл гүшүү. За баярлалаа. За энэ өр зөвлөлийн асуудал бол ингээ маргаад байхаас илүү цаашдаа ямар гарцаар яаж ажиллах юм бэ гэдэг асуудал нь Монголын төрийн өмнө толгомдоод байгаа асуудал гэж үзэж байгаа. Нийт зээлээр 21.6 тэрбум. За энэний дотроос засгийн газрын гадаа дөр 4.9 тэрбум л байж тээ гэж нэг ийм үзүүлэлт хэлээд байна. За хоёр дагарт улсын хурал төсөв батлах үед дотоодын нийт бүтээгдэхүүний 55% засгийн газрын өрийг хэтрүүлж байна гэж. За энэ үзүүлэлтүүд ингэж гарч иж болно. Гэхдээ би бол энэнийг нэг тайлбар болгож яриад тайвшруулад байх үзүүлэлт биш, сэтгэл хандчих тийм зүйл биш гэж үзэж байгаа юм л. Ягагтгүй л өр зөвлийн асуудал чи угаасаа нэг тийм санаа зовоогоод байгаа юм цаана байгаад байгаа учраас энэ яригдээд байгаа. Энэ өрийн асуудал маань их баг багаас гадна энэ чи ямар үр дагавар хүргэх гээд байна вэ гэдэг асуудлыг бид нэр сай харах ёстой зүйл болоод байгаа. Би бол энэ өрөө төлөх байдлаар энэ одоо энэ онд болон дараа онуудад нилээд тийм эдийн засгийн өсөлт саарх юм байдалд орд юм биш байгаа. Тогтвортой өсөлт гээд нэг 6.5 гээд бид нэр яриад байгаа юм чинь доошоо унахад нөлөөлөх ийм байдал руу муу үр дагавар руу явж байгаа юм биш байгаа гэдэг утгаар нэгдүгээрт хандаж өрөө төлөх гэж байгаа нэгэ дотоодын үйлдвэрлэлүүд ер нь үйлдвэрлэлүүд маань та бэрхшээлтэй болж эхэлдэг. Нийт үйлдвэрлэлийн хэмжээ буурвал за дээр нь энэ ядуурлын сүлийн үед нилээд өсөөд орлого хүн амын нууц хандлага бий болчиход байгаа юм л. За гэтэл бид нарт бас нэг хачин гахалтай таагарч ирчээд байгаа. Инфляц 1.9%-аар буурлаа гэж. Би инфляцийн энэ бууралтыг бол төгөргийн ханшийн унаст дараатал орлого хомсдож худалдан авах чадвар өргөдөх буурсантай сэжиглэлтэй маягийн ийм инфляцийн бууралт байж гэнэ гэж харж байгаа. Төгөрч байхгүй энэ инфляцийн үхлээр аж ахуй нэгж иргэд байгууллага орлого муудаад одоо чи иргэд энэ захын дэлгүүрүүд төр бол өр тавьж бүхлээр нь хөдөлтөх жижиг бараг бол хувааж авахтын систем, өрийн жижиг дансны систем, дээр нь төр алуу хаагч тэтгэр зээлийн өрийн сүлжээ. Ийм байдлаар маш их хүнд байдалтай болцсон байж штэ. Энэ юу харуулад байгаа юм бэ? Явдалтай авах чадварын бууралтаас болсон инфляц бидний нүдийг хоораад байна уу?
Тэгэхээр яг ийм үцэгдлийг инфляц гинт огцон буурах, цаана нь бол худалдаа авах чадвар муудах, импорт багасах, үйлдвэрлэл ингээд доошлох, төсөв аюултай хүнд байдал руу орох энийг юу гэдэг юм бэ гэдгийг юм. Дефляц гэдэг штеп. Би тэгээ Монголын нөхцөлд энэ дефляцийн үцэгдэл биднийг одоо бидэнтэй тохиолдож байгаа биш үү гэсэн дүгнэлт хийж байгаа юм л. Ингиж одоо дүгнэлт хийж одоо болох байх гэж бодоод байна. Бүх л эдийн засгийн үзүүлэлтүүд чинь ийм байдлаар. Дефляц бол инфляцийн эсрэг талд нь байж байгаа аюултай үзэгдэл. Дефляц бол зүгээр л эдийн засгийн дампуур, санхүүгийн дампуурлыг хэлдэг юм аа гэд. Чи одоо эдийн засгийн хэвчлэл ингэжл заадаг шүү дээ. Тэр чин бидэнтэй тохиолдож байна л гэж би дүгнэлт хийж байгаа учраас улсын хурал одоо нэлээд сайн дүгнэлт хийгээд засгийн газрын гадаа дөр тавихыг бол зөвхөн энэ хөнгөлтэй зээлийн нөхцөлтэй олон улсын байгууллагуудын өрөөс бусад өрийг авахыг улсын хурал шууд тогтоо шийдвэр гаргаж хаавал арга хэмжээнүүдийг авчиж эхлүүл яасан юм гэсэн ийм л одоо бодлого ийм л дүгнэлттэй би ажиллаж байна л да. Гэхдээ би энийг одоо анар зөв буруу гэж асуугаагүй. Би зүгээр л өөрийнхөө улсын хурлын гишүүний хувьд өнөөгийн энэ эдийн засаг нийгэм санхүүгийн төсвийн энэ байдал энэ өр дотооддоо хүртэл ард иргэд сүм идэгдчихэд байгаа энэ зүйлийг хараад би ийм дүгнэлт хийж байгаа юм аа. За баярлалаа. Хөрл Батш. Шатар сайд орж ирээрээ мэдээлэл энэ шүү. Уян гишүүн асуулт тавьсан гишүүн бас хуралдаанд орж ирээ. За. Ерхий сайд их амархан гоё юм яриад байна л та. Өөр бол асуудал биш. Бүх юм хэвэн байгаа гэж яриад байгаа. Үндэ бид нар өөрөө өөртөө хуурс юм хийцэн шүү дээ. Нөгөө олон улсын аргачлалаараа өрийн тодорхойлолтод ордог зээлүүдийг засгийн газрын өр тооцохгүйгээр хасч хайчаад тэгэд нэг өөртөө хиймэл болсоо тавьчаад тэгэд тэрүүн дээр өөртөө хуурай явуулах байхгүй. Дээр нь нөгөө Монгол банкны мөнгө хэвлэж тараасан дөрвөн их найд төгрөгийн зээлийг энэ өрөндөө оруулаагүй л явж байгаа. Өөрөөр хэлбэл бид нар өөртөө хуурай явж байгаа. Яг өнөөдөр бодит байдал ямар байгааг ерхий сайд та өгнө сайн мэд гоё үлгэрээр яриад байгаа. Одоо бид нар ингээд хэвлэл мэдээллийн хэрэгслэр харахаар юу болж байна гэж телевизээр асаагаал үзэд 250 сая долларын зээл авлаа. 500 сая долларын зээл авлаа. Энэ тхиг улсаас 1 тэрбум долларын зээл авлаа гэдэг ийм л мэдээнүүд яваад байгаа. Сая би орон нутгаар тойроод яваад ирсэн. Одоо сангийн амныхан тэнд сууж өргүү сум тэнд байхгүй болсон биш. Бүгд өртөө. Сум болгон өртөө. Аймаг болгон өртөө. Аж ахуй нэгж болгон өртөө. Иргэн болгон өртөө. Тэгээ ийм болцсон байхад өр хэвэн байгаа гэж ярь суухаар сууж байгаа ч тэндээ хариуцлагагүй. Тэр үтхийн засгийн газар энэ өрийн мэдээг чинь үцхээр Монгол банкнаас мөнгө хэвлэж төсвийн алдагдал нь өснө л байлаа. 100 тэрбум төгрөгийн тэнцвэр хэмжээний мөнгийг хэвлэж төсвийн алдагдлыг нөхсөн мэдээ та бүдгийн гаргасан тайлан дотор ч байжлаг. Монгол банкны савнагдчих байдаг юм. Мөнгө хэвлэж авдаг байхгүй. Ингээд төсвийнхаа алдагдлыг цалинга мөнгө хэвлэж тарааж иж, мөнгө хэвлэж хааж иж өрийн асуудал хэвэн байгаа юм шиг ярьж байгаа би санаа зовж. Дараагийн нэг асуудал бол би нэг хүүгийн ярьмаар байна. Одоо энэ 2016 оны төсөв дээр 950 тэрбум төгрөгийг гадаа дотоодын авсан зээлийнхээ хүүд төлөхөр байгаа. 13, 14, 15, 16 гэсэн энэ 4 оны зөвхөн хүүд төлсөн мөнгийг авсан гадаа дотоодынхоо өр зээлэнтэй төлж байгаа хүүг нэмээд үзэхээр 2.2 их найд төгрөг төлсөн төлөхөр төлж байгаа байхгүй. Та нар бодоод үз 2.2 их найд. Нөгөө нэг Чингис Бондтойгоо адилхан тэнцвэр хэмжээний мөнгийг бид нар хүүд төлж байна. Улсынхаа хөрөнгө оруулалтаас хэд дахин мөнгийг бид нар өнгөрсөн энэ 13, 14, 12-ыг оруулахгүй. 13, 14, 15, 16 гэдэг дээр хүүд төлж байна. Төр зээлэн дээр чинь бас үндсэн төлбөр гэж байдаг. Сангийн ам бол сар болгон 150-аас 170 тэрбум төгрөгийг хүү болон үндсэн зээл төлжлөг. Орж ирсэн жоохон орлогоороо бүгдийн өр зээлээ төлөөд л явж байгаа шүү дээ.
төсөв цалин тэтгэврээс бусад санхүүжилтийг хийж чадахгүй байгаа ерөөсэй та. Юм ингээд агшаад мөнгөхгүй болоод ийм нөхцөл байдалд өсчихө та нар арахгүй ирэх энэ сонгуулийн өмнө сонгуулийн дараа галуу хэлсэн ч яах вэ гэсэн байдлаар энэ тэр саяхан хэлсэн тэр 250 сая долларын 500 сая долларын 1 тэрбум долларын энэ зээлүүд ярьж байгаа нь бас үнэн шүү дээ. Тэгэхээр би таныг өнөөдөр орж ирээд энэ хурлд дээр гаргалгаа хийгээд за хэдүүлээ энэ дээр ийм ийм шийдэл ярья гэсэн ийм зүйл ярих болов уу гэсэн чинь чи тэгсэн танах тэгсэн тэр ингэсэн хаян хэрвэн гэсэн гээд нэг ийм хэрвэл хийгээд байгаа. Энийг нь яг хэнт хэрэгтэй юм бэ гэв энэ. Артан бол та нар тавьдаг дүнгээ тавьсан шүү дээ. Тэгэхээр одоо энэ үр зээлийг чинь үүсээд Монгол улсын эдийн засгт аж ахуйн нэгжүүд ард иргэдэд үзүүлээд байгаа тэр дарамтыг бид нэр ярих хэрэгтэй байхгүй. Үр зээлийг хуваагаад нийт Монголынхаа хүн амд хуваагаад 15 сая төгрөг гэж яриад та нар ус төр хийгээд байна гэж. Энэ тавьсан үр зээлийг тэр үр зээл авсан алтан хэв төрөх юм уу? Сайхан билгээ чи төрөх юм уу? Зээх бол төлөх юм үгүй шүү дээ. Эргээ тэр ард түмэн чин дээр нь аж ахуйн нэгжүүд чин татраараа төлдөг байхгүй. Ийм учраас тийж хувааж харьцуулж үздэг олон улсын аргачлал байна. Дээр нь энэ дээр бас нэг хамгийн санаа зовоож байгаа зүйл бол энэ 21.6 тэрбум долларын өрчин Монгол улсын валютын нөөцөөс 10 хэд дахин өсөө даваа явцсан. Монгол улсад байгаа валютын нөөцөөрөө бид нэр энэ үрийг төлдөг байхгүй. Тэгэхээр төлөх ёстой өрнөөс хэд дахин бага 10 гарын дахин бага 20 дахин бага валютын нөөцтэй болохоор чинь валютын ханш хөдлөд байгаа ийм л зүйл. Энэ нь таавал сайн ойл. За сайн байна. Ирэн гисэд. За хөдлөө Хүртлөөтер гишүүний шилжүүлэлт хийдэг. Хариулт боллоо. Би бас тантай санал нэг байгаа маа. Уг нь бид нар илүү конструктивний ийм ярианд бол шилжих хэрэгтэй. Тэрэнд бол би бол яг тэгэхээр зэрэг энэ үр зээлийн асуудлыг, үлгийн асуудлыг дэндүү ус төржүүлцэд байгаа учраас яг таны ярьсаас чи тэгсэн, би тэгсэн гэсэн ийм үнцэг рүү бол явж орчих гэдэг. А би бас дахиад нэг зүйл би таны үнцгийг ямар нэгэн ус төр байхгүй хараачих. Одоо бид нарт ерөнхийдөө түүхийн эдийн дулаад ойрын хугацаанд бидний төсвийн орлого бол энэ хэмжээгээр бол нэмэгдэхгүй. Төсвийн орлого бол алдагдaltaа энэ хэмжээгээрээ явагдана. Дараагийн нэг нөхцөл нь хөрөнгийн зах зээлд бид нар төлөвшөж амжаагүй байна. Дараагийн нэг нөхцөл нь гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэхгүй байгаа. Тэгэд ийм нөхцөл дээр энэ сонгуулийн дараа ямар ч засгийн газар байгуулагдсан гэсэн энэ нөхцөл дээр бол ажиллана шүү. Тэгэн гол одоо улс төржилтөөсөө болоод бид нар энэ санхүүгийн нэг том механизм хэрэгсэл болсон дэлхийн даяар хэрэгэлдэг нэг аргыгаа бузар булаа муухай улс төрийн хувьд болохгүй улс орноо үр зээлэнд унах чинь гэдэг ийм ямар ялалчаад дараа засгийн газрыг ажиллах нэг том талбарыг нэг том санхүүгийн хэрэгслийг нь ингэж унгаж бас болохгүй шүү дээ. Энэ бол нөгөө нэг мажиртаар тогтолцоо бидний пропорционал тогтолцоо өдр гэж ярьж хэрүүл хийжгаад бүр мөсн нэгийг нь алга болгохдоо адилхан ийм хийгээд байгаа байхгүй юу? Тэгэхээр дараагийн засгийн газар яаж ажиллах юм? Төсвийн орлого нь муу? Дээрээс нь хөрөнгө оруулалт нь босхгүй тохиолдолд бид нэр ажиллаа. Харин тэгээ одоо яг юу хийх гэж байгаа тэгэхээр бас юм байхгүй байгаа байхгүй юу? Тийм учраас энэ конструктив юмда бид нар орж ярих хэрэгтэй. Энэ мөнгө босгож бүх юмыгаа хийнэ гэдэг чинь одоо ингэж ус төрчөөд хүмүүс айлгаад идэг юм бас бишээ. Тийм учраас энэ нөгөө хязгаарлуун гарч ус төр хийхээгээ болж зогсоох ёстой гэдгийг л хэлээд. За 5 цагаас цаг дуусчихин. А улаан нөгөө улаан бурхан өвчний нэрийн хамлаг шүү. За баярлалаа. Ерөнхий сайд та Яс танаас нэг та ингэж хэлээд байж тээ. Улс төргүүгээр ярья. Тэгээд өнцгөөс харах хэрэгтэй гэдэг ингээд нөгөө улсынхаа өрийн хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулж байгаа харьцааг та ингээд Америк нэгдсэн улс, Япон, эдийн засгийн чадвартай өндөр улсуудтай харьцуулж яг өөртөө ашигтайгаар тайлбарлаад байгаа байхгүй юу ерөнхий сайд. А гэтэл одоо сая Дэлхийн банкнаас яг гаргаад өгсөн энэ сангийн амныхаа ерөнхий сайдтай энэ мэдээллийг өгөхгүй юм. Дэлхийн банкнаас энэ гаргацсан одоо энэ тавьсан ийм мэдээлэл байгаад байна шүү. Энд дээр ямар мэдээлэл байгаа гэхээр хөгжсөн улсууд developed countries хөгжсөн эдийн засгийн улсуудын дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ өрийн хэмжээг харьцуулдаг харьцаа нэг өөр дунджаар 347 дахин гэж. А гэтэл хөгжиж байгаа
жижиг эдийн засгийн улсуудын чинь дотоодын нийт төлөвтөний дайрцаж байгаа өрийн хэмжээ чинь 157 гэд ингээд энэ дэлхийн банкны сайт дээр тавьсан ийм мэдээллийг та нар ерөнхий сайттай харуулахгүй юм. Яагаад энийг ерөнхий сайттай харуулж тайлбарлахгүй юм бэ? Ерөөсөө энэ өрийн хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг хоёр чинь зүгээр л өрийнхөө нөгөө нэг сэрэмжлүүлэх төвшингэл бид нар харж явж байгаа болохоос энэ хэмжээнд хүртэл үр зээл тавьчихэж гэж бид нар ерөөсөө хэлээгүй шүү дээ. Энэ чинь ерөөсөө зүгээр харьцаагаар харж явж байгаа л эдийн засгийнхаа нэг гол үзүүлэлтээр л уйлдуулж явдаг л ийм л харьцаа шүү дээ. Энийг л бид нар яриа л да. Нэгд. Хоёрд болохоор энэ өрийн тогтвортой байдлын шалгуур үзүүлэлтгээ та нар хийсэн байна л да. 2014 он. Хийсэн дүгнэлт болохоор дөрвөн үзүүлэлтийн бүрэн ангаж байна. Өрийн дарамт дорогоо байна гэсэн ийм гин дүгнэлт хийж байгаа байхгүй. Маш гин дүгнэлт байхгүй. А гэтэл яг энэ үеийн чинь 2014-2015 оны чинь эдийн засгийн өсөлт. Тэ мэ? Төсвийн алдагдал, бюджетийн нөөц. Тэгээ та нарыг чинь яг ингээд харьцуулсан энэ үзүүлэлтүүд чинь өнөөдөр 2016 он чинь бид нар талдаа орчиход явж байна. 2016 оны үзүүлэлтүүд 2017 оны хүлээж байгаа үзүүлэлтүүд чинь маш тийм одоо өөдрөг биш үзүүлэлтүүд байгаад байна шүү дээ. Энэ он дэлхийн банк чинь одоо төсөөлж байгаа бол дэлхийн нөгөө манай эдийн засгийн өсөлтөд чинь 1% хүрэхгүй хэмжээнд төсөөлж байна. Ирэх жил 2.6% хүрэхгүй хэмжээнд төсөөлж байна. Энийг чинь сэрэмжлүүлээд байгаа байхгүй та. Эндээс нэг тийм буруутай хайгаагүй. Бортоноос яда та бид хашгираад байна. Эндээс ерөөсөө буруутай хайгаагүй. Энэ үзүүлэлтүүдийг л харьцуулж ярьж байгаа юм. Мэдв. Юу яриад байгаа юм бэ чи? Чи зээл тараадгүй шүү. Мэдв. Чи зээл тараадгүй шүү. Чи зээл өөрөв гэдэг хоёрыг чи одоо яриа сууж байгаа. Монголын ард түмэнд яриа сууж байгаа. Чи зээл тараадгүй. А те ерөнхий сайд нь болохоор улс төрчихгүй гэж яриад байдаг. Уу та өөрөө хөрөнгө оруулалтынхаа Монгол улс жилд удаа нэг удаа зохион байгуулалт хөрөнгө оруулалтынхаа форум дээр ийм хариуцлагагүй үгүүд хэлчихэд өнөөдөр дахиад одоо болохоор улс төрчихгүй гэж яриад байж болохгүй шүү дээ. Чи дуугаа хийж бортоно мэдв. Чи дуугаа хийж. Чи тэр очи эмлэгтэй үзүүл мэдв. Хэлэхгүйгээ. За гисээ зүгээр. Ойлгож байна. Хоёрдугаарт нь бол хоёрдугаарт нь төмөр зам эрчим хүч Улсын үйлдвэрийн газруудын тавьсуур, консенсор хийгдэж байгаа энэ үрүүд чинь юм уу чинь бид нар бүгдээрээ нэгтгэж үзэх ёстой шүү дээ. Бүгдээрээ нэгтгэж үзэх ёстой шүү дээ. Ингээд нэг тийм уурлаад ташгараад ингээд эндээс нэг улс төрийн оноо хайсан хүн хинч байхгүй шүү дээ. Өнөөдөр хилээд байгаа нь олон улсын тэгвэл валютын сангийн хөтөлбөр та нар ягаад орж чадахгүй байгаа юм. Олон улсын валютын сангийн хөтөлбөр та нар орсон бол өнөөдөр энэ төсвөөс төлж байгаа нэг их 80 төгрөгийг та нар 100 дэрэм төгрөг бодох боломж нь байгаа. Та нар ягаад энэ боломжийг ашиглахгүй байна? Валютын сангаас та нар юунаас нь айгаад байгаа? Тэр валютын сан чинь 2 тэрбум долларын хэлцээт орё. Та нар 11% хүүтэй зээл авч болохгүй гэж валютын сан чинь хэлээд байна шүү дээ. Гэхдээ та нар яагаад байгаа? Та нар хэрэв компаниас зээл авсан бол өөр нэг 1% хүүтэй зээл өгье гэж бол тэр лөө шилжүүлэх хэрэг бодно шүү дээ. Тэгэхдээ яагаад 11% хүүтэй зээл өнөөдөр орж ирчээд байна? Тэгээ бид нар тийм байгаа боломж байгаа байхад бид нар яагаад энэ боломжийг ашиглаж чадахгүй байгаа юм? Би энийг л хэлээд байна шүү дээ. Бид нар өнөөдөр хэрүүл хийж байгаа биш. Өнөөдөр эндээс хямралаас яаж гарах вэ? Өөрийнхөө эрсдлийг бид нар яаж зөв удирдах вэ гэдэг бодлогын мэтгэлцээ хийж байна мэдв. Бодлогын мэтгэлцээ хийж байна. Бид нарт өнөөдөр ийм шийдэл байна гэдэг бодлогын мэтгэлцээ хийж байна мэдв. Чи тэр хөгжлийнхаа банкны бүх юмнуудыг тэр авилгалтаа тэмцэх газар дээр очиод тайлбарлаадах. Тэр мятад өгсөн мөнгө, төмөр замд өгсөн мөнгө, Эрдэнэс таван толгойд өгсөн мөнгөө чи тайлбарлаадах мэдв. Ойлгож байна уу? Хоорондоо мэтгэлцээ байли. Тий. Бид нар өнөөдөр бодлогын мэтгэлцээ хийж байна. Цэвэр эрүүл сар бол бодлогын мэтгэлцээ хийж байна. За. За. За ерөнхий сайд. За, нот хэрэгшнэ чимэг бол. За ерөнхий сайд. За гүшүүд 50. Ерөнхий сайд. За. За энэ хамтлагийн гүшүүний асуултанд хариулъя. Ер нь Дэлхийн банк мэдээлэл гаргачаад тэр мэдээлэл нь нууц байдаг сангийн амны үзүүлгүүдтэйгээ одоо энэ чинь хамгийн сүүлд гаргасан судалгаа дээр улс улсаараа байж байгаа. Зөвхөн хөгжингүй улсууд төдийгүй ер нь хөгжиж байгаа манай шиг Монголтай адилхан улсуудын үртлэнгээ үржигдэг энэ асуудлууд нь бол байгаа. Эдийн засгийн форум дээр үзүүлээд байгаа. Эдийн засгийн форум дээр байдгүй юм уу? Бага. Одоо харьцуулчих би түрүү энэ чинь бүр ингээд танарт юу гаргаж харуулсан шүү дээ. Дотоодын нийт бүтээгдэхүүнтэй хэмжээ гэдэг нь зөвхөн хөгжсөн эдийн засаг биш. Би хэлээд байна шүү. Хөгжсөн эдийн засгаас гадна хөгжиж байгаа Монголын эдийн засгийг харьцуулсан бүх энэ хууль Дэлхийн банкны гаргасан усуудынх нь нэртэй байна шүү дээ. Тийм учраас манай өнөөдрийн хувь хэмжээ ийм асуудал нь
одоо бол ингэж харан дилдэг хэмжээнд очиж Дэлхийн банкнаас гаргадаг үзүүлэлтүүд л ороагүй байна гэж. Эдийн засгийн форум дээр миний эсүүгийг түрүүн бас хаяарваа гүшүүн чигсэн бүлгийн дүгнэлт уншихтаа сайн чигсэн бас хүндэжжих шиг байна. Би манай засгийн газар бол бизнесийн орчинг ээлтэй болох талаар бол тогтмол шатаараатай үнэхээр олон арга хэмжээ авсан. Хувийн компаниудаа ч гэсэн өгсөн зээл энэ төсөл хөтөлбөрүүдөө явуулахыг дэмжиж ажилласан зүйлээ гаргаж ирэх юм бол манай засгийн газар шиг хувийн өвчлөлд өвсөн засгийн газар байхгүй. Би хэлээд байгаа шүү дээ. Улс төр нь бол аяга дэндүү хөнгөн хямдхан явж байна. Одоо ингээд оюу толгой компани охин компани дугаа өгсөн тэр хөрөнгө оруулалтын зээлгийн хэмжээ хүртэл тооцоод ингээд бүх өр нь 21.6 тэрбум хүрсэн байна. Энийг 1 доллар нь 2000 төгрөгтэй тэнцэж байгаа учраас 42 их найт төгрөг болох юм байна. Энэ 42 их найт төгрөгийг 3-5 сая төгрөгийн өртөө олчлоо гэдэг ийм л хямдхан улс төр битий хийгээч л гэж хэлээд байгаа. Тийм учраас би энэ том бизнесүүдийг авч явж байгаа гишүүдийг би нэр заагаад их хамгийн гишүүнийг, номтой хоёр гишүүнийг, сод үлэг гишүүнийг энэ улс төр хийж байгаа энэ зүйлийг зүг болгож тайлбарлаа. Энэ дотор бол засгийн энэ улс төр хийж байгаа энэ зүйлийг зөв болгож тайлбарлаа. Энэ дотор бол засгийн хүлээх үүрэг нь өөр, хувийн өвчлөлийн хүлээх үүрэг нь өөр гэдэг зүйлийг л ярьсан. Тэрнээс бол хувийн өвчлөлөө бол ерөөсөө халдсан юм байхгүй. А манай засгийн газрын хийсэн энэ дотор 10 тэрбум төгрөгийн зээл хувийн өвчлөлө тавиад явж байгаа ш. Хөрөнгө босгоод явж байгаа ш. Тэрийг бол тэрүүгээр нь ингээд явчих. Гэхдээ тэр тоонууд нь бол бүгд ийм шүү дээ. Монгол банк өөрсдөө хувийн өвчлүүдээр айл ал компаниудаар хэдэн төгрөгийн зээл байгаа гэдгийг бол Монгол банкны энэ жагсаалтаас бүгдээрээ аваад харчихсан шүү дээ. Би түрүүн мэдээлэл дээрээ уншсан. Энэ бол Монгол банкны нууц мэдээлэл биш, ил байдаг мэдээлэл. Засгийн холбоотой бүх зээлийн асуудал цангийн амны вэбсайт дээр байж байгаа. Тэгээд нэг тоон дээрээ л яриа гэдэг. Одоо жишээлбэл би миний хийсэн үг болохоор зэрэг 21.6 тэрбум долларыг 3 сая хүнтэй хураагаад тэгээ бити ийм утгагүй ус төр хийл гэж хэлсэн. За. За ерөнхий сайд мэдээлэл хийж улсын хурал энэ гишүүд үг хэлж асуулт хариулт дууслаа. Дараагаас өглөө уян гишүүний гаргасан